За тэгэхээр миний одоо эмэгтэйчүүдийн гол тархалт, гол илүүдэлжин одоо гол асуудал юунд байдгүү гэхээр ерөөсөө л ингээд төрсний дараа үүсчээд гэдэг бид нар бүгдээрээ мэднэ тийм үү? Төрсний дараа байдаг учраас гар нь туранхай юм өртлөө бидний одоо хэцүү хэсэг гэдэг штэ. Хэвлий байна. Эсвэл одоо энэ бугалгын хэсэг байна, эсвэл өгзөг байна. Эсвэл гуй байна. Яг энэ хэсгэрээ бид нар тархалт үүсчээд. Тэгэхээр би одоо хамгийн түрүүнд би ямар илүү хэр их илүү жинтэн, илүүдэл биеийн жингийн индекс маань яг хэдий, энийгээ би яаж тооцдгийг гэдэг тал дээр цөмөрөө эхлээд хараа та өөрсдөө харъя гэж бодож байна л да. За тэгэхээр биеийн жингийн индексийг яаж гаргад юм бэ? Энэ яг эннес хамаараад би тарган байна уу, хэвэн байна уу, эсвэл идүүл жинтэй байна уу гэдгээ тодорхойлдог ахна штэ. Тэгэхээр цөмөрөө цаас аваад манайхаа өөрийнхөө биеийн жингийн индексийг олно. За цаасан дээр бүгдээрээ бичээ. Биеийн жингийн индекс юутэй тэнцдэг вэ гэхлээр. За биеийн жингийн индекс юутэй тэнцэхүү гэхээр таны жин хэд вэ гэдгээ одоо биччихин дээтэл та. Таны биеийн жин чинь. Биеийн жин 60 бол 60, 70 бол 70, 80 бол 80 килограмма бичээд трийгээ хуваадгэн биеийн өндрөө одоо жишээлбэл метр 60-та хүн байвал 1.6 гүйцэтгэн 1.6 гээд биеийн жин өндрөөр нь үржүүлчихнэ. Доотлолт нь гэсэн үг тийм. За. Тэгээд тэнцүү биеийн жингийн индекс гарна. За биеийн жингийн индексээ цөмөрөө хүн болгон дотроо доороо гаргаадахь. За би жишээлбэл за яг хо 54 орчим гэчих. Ер нь 53-аас 55 хооронд байдаг. Энийг хуваад гэн 1.6 1.6 гүрдэн 1.62 56 тэгэхээр юу гэж юм? 54-ийг хуваад гэн 56. За 21 болж байна. Миний 21 байна. За сарагийн хэд гарч байна? Жингээ одоо байгаа жингээ хуваад гэн өндрийг өржүүл чинь. Гэтэ өндрийг 170 гэж үржүүлэхгүй 1.7 бол 1.7 үржлээ 1.7 гээд тэгээд энийгээ биеийн жиндээ аваач. Одоо энэ томын харагдаж байна тийм үү? За. За солонгогийн хэд гарч байна? Цэгийн хэд гарч байна? А? Хитэ? 38. 38 аа. Харин тий. За цэгийн надаа юу гэж хэл? Юу гэ өндөр чинь хоёроо хэл. 58. За. 58. За бэ чи. 58 өндөр юм байна тийм үү? 1.158-ыг өршдгөн 1.58 тэнцүү 2 ойролцоогоор 2.5 байх нь шүү дээ. За тийм гутаа жин чинь хэд гинэ? 58. 58-ыг хуваадгэн 2.5 23.2 байна. За, цэгийн биеийн жингийн индекс 23.2 байна. За, солонгоо гаргасан нь өөрийнхөө. А, юу нэ микрофон хаалттай солонгоо? Байна уу? Аа, байна. За. А, минийх өндөр 174. За. Жин биеийн жин 80.7. За, 1.174-ийг үржтгэн 1.74 3 гарчин тийм үү? А жин нь болохоор хэд гинэ? 89.7 89.7-г хувааддаг нь 3. 29.9 гарч байна. Ойролцоогоор бараг 30 орчим байна тийм үү? Аа тийм илүүдэлж ин гэсэн үг одоо энэ. Ай зөв. За илүүдэлж байна. Бараг 29.9 гэдэг чинь 30 руу маш их ойрхон байна шүү дээ тийм үү? Бараг харгалзахтай гэдэг рүү би орох болов уу гэж би харагдаад байна шүү. Орн орн тарган байна. Харин тийм учраас торох гээд байхгүй юу? Аа за. Аа хин мандалмаа яхи дээр мандалмаа. Миний 24.
24 гарч байна уу? За 24. Тарганлууга илүүдлж энэ рүүгээ орох гэж байна тийм үү? Тий, ер нь орох гэж байна. За энэ өөрийнхөө үтсэн үү? Миний 22 байна. За 22 байна. Оюун жагаад 22. За. Сарагийн хэд вэ Сарай? 25. 25 аа. За Сарагийн жин хэдүү өндөр нь хэдлээ? Энийх болохоор яг тэр юунд орж эхлэхдээ болохоор 68 байсан. Өндөр нь 160. За метр 1.6 гүрш 1.6 гэдэг чинь 256 тийм үү? 256 байна. А жин нь хэд гинэ? Жин нь болохоор яг ороход юу нөт юу байсан бэхгүй 68 байсан. Би одоо болсон чинь 64 тий байгаа. Э 64 тий юу яхаар. За 64-ийг хуваад гэн 256. 25. 25 тий. Илүүдэл жиннийхээ ихэн хэсэг байна. Тийм аа. Ер нь илүүдэл жинтлүгөө орцсон явж байна. Хэвийн биш ах нь штэ. Тэр нөт юунд орохдоо эхэлж юу яхаад болохоор яг 68 байсан. Хэрв 68 бол угаасаа илүү жинтэй байсан биз шүү. Одоо айгүй сайн жингээ хассан, хайсан гэсэн үг ахна. За. За окей. За ингээд биеийн жингийн индексийг тодорхойлсноороо юу мэдгэхэд байгаа юм бэ гэхлээр миний тэ өөх одоо энэ би өөрийгөө илүү өөхтэй байна уугүй юу? Би тарган байна уугүй юу? Туранха одоо туранха хит их туралтай байна уугүй гэдгээ тодорхойлж болдог ахна шүү дээ. Хит их туралтай хүн байдаг. Заавал одоо уурга нөхөх булчингаа авахгүй бол энэ өөрөө өвчин болдог. Туралтай байж байгаа тий анорексия ч юм уу одоо тий янз бүрийн өвчнүүд үүсчихэд байхгүй энэ тэр нэг айгу бүр ингэ туралд орцсон тэгээ өвчин болоод энэ өөрөө эрдэс бүх юмний бодис солилцоо гажуудалд ороод тэгээ дахиж тархлах юм буюу маса авах боломжгүй болчдөг юм хүнд хэлбэрийн өвчин байдаг. За биеийн жингийн индексээ бид нар биеийн жингийн байдалтай харна. За 25 гэдэг маань жин илүүдэлтэй. За 30-аас 39 болохоор тархалттай. 40-с дээш маш их тархан. Гэхдээ энэ дэр сүлийн төр юг харж байгаа бид нар зүр сусны эмгэг, цусны даралт, эсэх чихрийн шижим, зарим төрлийн хавдраар өвдөх эрсдэл байна уу? Яагаад бид нар турах гэдэг юм бэ гэхээр өөртөө тэ өөрийгөө бас гоо сайхандаа анхаарахаас гадна эн чинь өөрөө өвчин болдог. Жишээлбэл 25 та байвал энэ эрсдэл их байна гэж үзэх юм байна. Эрсдэл их байна. 30-аас дээш болоод ирэхээр маш их болж байна. Ингээд 40-оос дээш байвал туйлын их. Ерөөсөө л та зүр судас, цусны даралт, чихрийн шижин, босод бүх төрлийн өөрчлөлт хавдраар өвдөх юм туйлын их эрсдэлтэй юм байна гэд энийг олоод хараарай мнаха. За тэгэхээр энэ биеийн жингийн индекс бол ерөнхийдөө энэ интернетээр орохлоор энэ өснөктүүд юмуд гараад ирнэ. Гол нь бид нар яах вэ гэхээр илүүдэл жинтэй байгаа хүмүүсийн биеийн жингийн индексээр нь та яг ийм байна гэдгийг тодорхойлох боломжийг нь өхнө шүү дээ. Тийм байгаа бид нар өөрсдөө тодорхойлж өгнө гэсэн. За, за одоо цөмөрөө калори тооцно. Калори тооцно гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр өнөөдөр миний идж байгаа хоол намайг тархалуулад байна уугүй байна уу? Өнөөдөр би идж байгаа хоолндоо хамааралтайгаар ямар нэг зүйлийг зохицуулах хэрэгтэй үгүй юу гэдэг иймийг цөмөр харах юм байна. За. За тэгэхээр калори энэ калорийг ер нь насны байдлаас нь калорийг яаж тооцох вэ гэхээр за нэг ийм асуулт асууя. А манай солонгоо хэр хөдөлгөөнтэй вэ? Баг хөдөлгөөнтэй юу? Дунд хөдөлгөөнтэй юу? Их хөдөлгөөнтэй вэ? За энийг мэдхийн тулд баг хөдөлгөөнтэй гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр ер нь гэр зураа амьдрдаг хүмүүс ахна шүү дээ. Нэг тийм дасгал хөдөлгөөн хийдэггүй. А дурдан зургийн хөдөлгөөнтэй ихээр өдөртөө 5-6 км алхацдаг. Тэгээ дасгал хийдэг хажуугар нь. Ийм хүмүүсийг дунд зэргийн хөдөлгөөнтэй гэнэ. А их хөдөлгөөнтэй гэдэг маань 6-аас дээш км алхадаг юм уу, гүйдэг юм уу, тийм үү, гүйдэг хүмүүс. Тэгээд баян тогтмол дасгал хийдэг хүмүүсийг их хөдөлгөөнтэй гэж үздэг ахна. За тийгвэл өөртөө аль хөдөлгөөнтэд оруулах уу гэхээр өөрийнхөө саяны байдлаа хамаарвал манай солонго ямар хөдөлгөөнтэд орох уу? Баг хөдөлгөөнтэй юм шиг өнөөгийн.
баг хөдөлгөөн. Хаяалаа бацгал хийн тий. За. Манай Сара. 108 өргөдөг гэсэн тий Сара. Тэгэхээр чиний баг дунд зэргийн хөдөлгөөнтөд орох баха. Өглөө болгонд мөрөгдөг гэхээр тий өглөө болгонд 108 өргөн тэгэл наашаа чааша явган нэлээ явах юм шиг. За дунд зэргийн хөдөлгөөнтөд байна. Мандалмаа ямар хөдөлгөөнтөд орох вэ? Гэр зураал байдгүй. Баг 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 гэр зур. За багд орж байна. Цэги. Дунд зэрэг. За цэги дунд зэрэгт орж байна. За долгармаа. Долгармаа цаана яатсан байна. Ингээд бид зураа байна уу? Өшөө хүмүүс нөгөө соко маань хайчих уу? Бэн бэн. Оо, соко. Сонсож байна уу те? Надаа одоо дэлгэцэн дээр. Сонсож байна. Аа за. За ингээ өөрийнхөө юг тодорхойлоо. Сока за юу. За одоо тэгэхээр одоо цөмөр эмгтэй хүнийхээ хүснэгт рүү орж хараад өөрийнхөө насны байдлаар хараад ойролцоогоор хэдийн хэмжээний калори авах ёстой юм бэ гэдгээ мэдэт авчна. За жишээлбэл мандалмаа 22 те. Мандалмаа. Тий 22. 21-с 25 насны баг хөдөлгөөнтэй гэхээр 2000 калориос дээш юм одоо авч болохгүй нь шүү дээ. Аха. За. За окей. Манас солонгоо болохлээр нас нь аль англид нь орох уу? Тэгээ баг хөдөлгөөнтэйгээд орчороо хэд баг? 1800. Тийм үү? Бисаа энэ харж чаддгүй юм уу? Хэдтэй вэ солонгоо? 42. 42-та 41-с 45 настай баг хөдөлгөөнтэй хүмүүс 1800 ккал авдаг юм байна. Аа за. 1800-аас илүү авч болохгүй. За. За тэг өөрийгөө харцсан уу? Цэг. Бүгдээрээ харсан өөр өөрийнхөө юг. За 1800-аас хэтэрч болохгүй. Дун зэргийн хөдөлгөөнтэй болоод ирэхээр одоо цэгийн дун зэргийн хөдөлгөөнтэй 41-с 45 болохгүй цэг. Чинийх? Аа. 41-с 45 дунд зэргийн хөдөлгөөнтэй болохоор 2000 ккал байна. Арай жахан нөгөө калор авахгүй бол хөдөлгөөн хийснээс болоод ядраад байдаг. Хүн ядаргаанд ороод дасгал хийхээр ядраад ах юма гэдэг байхгүй. Идж байгаа хоолныхаа калор, дасгал хийгээд зарцуулж байгаа калор хоёр аягүй сайн тооцч мэднэ гэсэн үг. За. За, окей. За одоо ингээд өөр өөрсдийнхээ калорийг мэдчихлээ. Одоо яах вэ гэхлээр одоо цөмөрөө калор өөрөө ямар ямар зүйлд хэдийн хэмжээний калори идэх юм бэ гэдгээ бодож харах юм. За жишээлбэл би өдөртөө нэг цөвн одоо жишээлбэл нэг өдрийн хоолндоо би нэг шүлттэй хоол цөвнтэй идчихдээ юм аа. Тэгээ хажуугаар нэг салат идчихдээ юм аа гэд хараад үзье. За манайхан хараарай. За бантан. За яг уу шүлттэй хоолны орн цөмөр бантан яг тэр энэ дээр бантан харагдчихвэн тийм үү? Бантан 170 ккал идэх юм байна. Цөвн 1.5 цөвн 680 ккал идэх юм байна. За ингээд нэг жохон тий баг хэмжээний нис салата идчихэнгүүд энэ нийтдээ хэд болох нь? 700 850 дээр 550 гэдэг маань 850 дээр 550 гэдэг маань 1300 1400 юм уу? 1400. 1400 калориг зөвхөн бид нар өдрийн хоолн дээр идчихэж байгаа байхгүй юу? За тэгэхээр хараараа өндөгтэй бифштег 6680 ир байдгийн байна. Шпагетти гэдэг нэг гоймонтой хоол 500 ккал идэх юм байна. Па бууз гэсэн чи амар ш дараа 8 ширхэг бууз 1200 ккал байгаа байхгүй юу? Тэгэхээр бууз бол буузыг тэгж яриад исэн. Нэг ширхэг бууз 200 ккал гэж яриад байдаг байхгүй юу? Нэг ширхэг бууз 200 ккал аа. Тэгэхээр бууз бид нар бас их хэдэд цаансараар тархлаад идэх юм. За хуушуур нэг ширхэг хуушуур 300 ккал. Тийм, хинжээ нэгцэн нь 3 ширхэг нь 900 ккал шүү дээ. Тэгэхээр нэг ширхэг нь 300 ккал баг болох гэдэг юм. Тэр хуушуур амар ккалтай. Бид нар өдөр хаяа хуушуур иччихдэг тий. За гомн ууин нь шүү дээ. Гомтой шүлч нь 360 ккал байна. Шүлттэй ол байна шүү дээ энд нэрээ. Ноготой шүлч байна. Гомтой шүлт 360 пиршки. Пиршки 1050 базар байна. Энд чинь хэрч нэг нь хийд юм бэ?
3 ширхэг хэмжээ нь 3 ширхэг чиж 3 ширхэг пэршкийн 1050 гэдэг. 350. 350 болж байна тий. Ногоотой шүл 280 байна. За би ногоотой шүл өдөр идээд ногоотой шүл нэг ногоотой шүл одоо юу гэдгийг нэг цэвэн тач юм уу? Эсвэл бифштекстэй авчвал тэгэл яваад өгнө штэ. Тийм аа бор хайж бараг 1000 килокалориг авах нь штэ. За будаатай уур 550 килокалор, шорлог 250 грамтан 270 килокалор. За ингээд нийлс салаа 550, өөрөөр хэл 2.5 гэдэг чинь жижигвтер 5 гэм тийм үү? Юу, тал 5 гэн штэ. Тэгээд бантан 170 килокалор ахна. За эндээс бид нар юу харах уу гэхлээр өнөөдөр бид нар 1800 килокалор авах ёстой юм байна. 1800 килокалори чинь би өглөөний цай уун, цай дунд, хоол дунд нэг юм идэн, өдрийн хоолоо идэн, орой магадгүй юм идэн гэл ингээд бодхолэр өнөөдөр миний 1800 килокалорийг давтсан хоол идвэл та угаасаа танд тарга үснэ. Илүүдэл чинь гар үсчин. Тэрийг шатаач чадахгүй бол та шууд эн чин илүүдэл масс болж үлдчихэх нь штэ. Жим болж үлдчихэж гэнэ гэсэн. Тэр калориг аюу сайн тооцно. Хамгийн хилчлэг багтай, илчлэг багтай, калор багтай хоол одоо та бүхэн эндээс харж байна тийм үү? Шүлтөө хоолнууд байна. Тийм багаас. Том тавхтай шүлтөө хоол юм бэж калор нь аюу бага байна. Тэгэхээр би шүлтөө хоол идэх юм байна гэдэг ийм мессежийг өөртөө би болгоорой. Хуурсан, хайрсан, амталсан, даршилсан, давсалсан ч гэдэг юм ийм төрлийн хоолноос татгалзна. Өөр арга байхгүй. Тэгэхээр голдуу шүлтөө, шүл дотроо усан шүлхээс илүү гоё ясны шүл төрөл бүрийн ийм шүлнүүд. За тэгвэл би одоо идчихлээ гэж бодъё. Жишээлбэл би нэг ундаа очий, лаацтай ундаа очий. Лаацтай ундаа овол та дорож 26 минут алхах хэрэгтэй. Энийг илчлэг буюу килокалор буюу одоо нөгөө тий бидэрт хурах гэдэг юмыг шатаахын тулд 26 минут алхах нь эсвэл 13 минут гүйн. Өөр арга байхгүй. Хаяа шоколад идчихдгүү. За шоколад идэх юм байна уу? Гараа өргөж. Наха. Байна шүү дээ. За. За шоколад идчихдэг шүү дээ бид нар тий. Шоколад чи яадаг вэ гэхээр хэрэг нэг ийм тэр нэг ийм одоо нөгөө 100 грамын шоколад бүтнээр нь идчихлээ гэвэл 42 минут гүйж юу алхаж 22 минут гүйхээс өөр эн чинь шатдаг байх нэ. За сэндвич идэе. Хараа сэндвич ямар өндөр калоритай юм бэ? 445 килокалор. Тэгээ сэндвич өөр майонезтэй юмар зурцсан байдаг. Майонез маш килокалоритай гэдэг шүү. Манайха майонезтэй юм ерөөсөө идэхгүй. Энийг бүр анхаараа. Тэгээд майонез хэрв сэндвич идвэл яах нь вэ? Минут 22 1 цаг 22 минут алхаж 42 минут гүйнэ гэж байгаа хэрэггүй. Үнэхээр амар. За пицца ч гэсэн ер нь дутхгүй. Амар. Пицца, сэндвич гэдэг энэ бэлэн хоолнууд үнэхээр бас амар байна. Кофе харж байна. Таад харж байна. Ер нь энэ дэлгэц харагдаж байна уу? Харагдаж байна. Харагдаж байна. Одоо бид нар кофе аяах уудаг шүү дээ. Ялангуяа энэ хүүхдүүд ямар их кофений юм эдикт болцсон бэ бүр. Тэрэнгүүгээр байж чадахгүй. Кофе нэг аяг кофе хідэн халбаг элсэн чихэр ордог гэж. Үнэхээр амар. 12 гэлөө 15 гэлөө халбаг элсэн чихэр ордог гэж байгаа байхгүй. Бүр арай арай. Тэгэхээр кофе бол бүр тэр чигээрээ одоо юу гэдэг юм хэцүү. А бүр уумаар бол хар кофе манайхаа чихэргүй хар кофег жоохон аягаар нэг ууж болох юм. Тэр уумаар бол. За нэг л аяг гэсэн үг. Тэрнээс олон аягаар ерөөсө кофег ууж болохгүй. А кофений оронд би ингээд кофе ингээд өглөө заавал сэрнээр юма гэвэл бид нар кофений оронд уудаг. А энержи гэдэг ундаага тэр их гоё ундаага. Аюус энерг нөхдөг. За чипсийг харж байна. Самар байна. Самар ингээд цөмөөд гэртээ суугаад байдаг шүү дээ. Одоо сая их олон хүн манай найз өөхөн таргалч нь ирсэн чи яасан? Яасан бэ гэсэн чинь 20 кг самар аваад гаднаас тэг орой олон нэг аягыг цөмдөг гэсэн гинэ. Нөхөр нэг аягыг өөрөө нэг аягыг
Тэгээ ингээд таргалчлаа, хөдөлгөөнгүй байгаа таргаллаа гэдэг аахгүй үгүй. Хөдөлгөөнгүйгээсээ биш. Тэр самар эдснээсээ болж байгаа аахгүй. За, бүрхи шанцаа гэдэг маань энэ боб байна тийм үү? Боб бас айгүй юм. Нялан, янз бүрийн амтлаг, чихэрлэг юм орцсон байдаг энэ бобнууд, кремнүүд, юу зүсэмлүүд, дээр нь пирог, мирог одоо эднэр бол маш калоритой. Дорож 400-аас дээш байна. За, ингээд эрдэн шиш үр тарианы төрөл, тэ үр тарианы төр ярьцсангүй гайг байгааз, харж байгааз. Эрдэн шиш одоо юу байна? За, одоо янз бүрийн юм бэлэн юм юунод гэдэг чинь найрлаа идчихдэг. За, нэрстэй боо болохоор 265. Нэг ойролцоогоор. Тэгэхээр бид нар ийм боо идлээ, ийм юм идлээ, ойролцоогоор би инглээ гэхгүй л болоор айгүй өндөр байх юм биш үү. Өнөөдөр та хоолчин калоритой дээр нь шоколад идчихэд байдаг. За, шоколад идэх хүүхнүүд бол хизээч торохгүй. Хоол идэх хүмүүстээ шоколад аюух идэх. Чихэр идэх. За, энэ бол хизээч танд дандаа өөхөн хоримтлал явж байна. Илүүдэл өөх байна гэж олж харах нь. Тэгэхээр таны би яг ямар байна гэдэг маань таны гой би, галбирлаг би чинь 75% нь хоол шүү манайха. Дөнгөж 25% нь хөдөлгөө. Тэгэхээр одоо манай энэ мэдээлэл одоо энэ мэдээлэл дээр илүүдэл жинтэйгээ ажиллая ч гэсэн эмхтэй хүн байна. А би зүгээр өөхөө шатаагаад булчингаа авьяа ч гэсэн эмхтэй хүн байна шүү дээ. Жин нь хэвий юм өртлөө. Юу нь ондоо ондоо байгаа хэвгүй. Зорилго нь ондоо байгаад. Аль нь ч байсан та хэвийн жинтэй ч гэсэн одоо ялангуяа хэвийн жинтэй хүмүүс аюу анхаараа. Хэвийн жинтэй ч гэсэн өнөөдөр та чихэр идээд байвал хоолоо бага идээд өөрийнхөө авах ёстой зөв илчлэг, шим тэжээлтэй, эрдэстэй, витаминтай, уурагтай, нүүр сустай энэ нь яг тантай өөрт чинь зориулагтай шим тэжээлтэй ийм зүйлийг авч чадахгүй. Тэгээ би угаасаа хоол иддэг, би угаасаа ингэдэг гэдээ ингэ яриад байт юм уртлээ шимгүй мэдээд чихэр шоколад одоо ондоо ямар хоолоо ичвэл уужлаа таний би чин турхаа байхаас цаашгүй. Булчин байхгүй. Тэгээ нүл өөх. Гэтэ турхаа. Тэмээд. За. За, өөрөөр хэлбэл бид нар юу олж харах гэдэг юм гэхэлэр эндээс ер нь би мах хойд өөрөө одоо энэ дэх ойлголт нь килокалори бид нар тооцч мэдэх ёстой юм байна. Бинжингийн индексээ хөдөлгөөнтэйгээ хослуулаад би калори авах юм байна. За, калори чи өөрөө ойролцоогоор юм байх юм байна. За, одоо цөмөр аягүй чухал эсрэг рүүгээ орё гэж бодож байна. Одоо тэгвэл би өдөртөө ямархуу хоол яаж идчихвэл хамгийн бест вэ? Хамгийн зөв бэ гэдгийг цөмөр ярь. Тэгээ ингэдэг байхгүй зөв хоол бол зөв хоолны дэглэм зөв эрүүл хоолт гэж ах юм. Би тэгээ яг яаж хооллох ёстой юм бэ гэхлээр ингээд таг болоо зогсчихдаг. Энэ хүн хүний онцлогоос хамаарна. Яг үндэд байгаль цаг үрээс хамаарна. Тэгээ орчноос хамаарна. Хийж байгаа ажлын төрлөөс хамаардаг шүү. Яг л би энийг эдэн тэгэл болоо гэдэг юм байхгүй. Тэгэхээр ойролцоо цөмөрөө ийм хоолны өөрийн гэсэн дэглэмийг гаргаж ирээ. Энэ илүү их зүгээр. Таны ходоод гэдэс одоо юу гэдэг жимс ногоонд тэ харшилтаа гэж яриад байна. Би харшилтаа гэж хэлдэг нь жимс ногооны төрөл идээд эхлэхээр зарим хүний гидсэн ингээд цэрдийгээ дүрчдэг байхгүй юу? Тим төрлийн хүн байвал та заавал хоол руугаа амар хэм жимснүүд ногоонууд оруулах гэдэг хэрэггүй. Орно гэхдээ хэмжээг нь жаахан багасгав. А, зарим хүн болохоор би ерөөсөө уур гиддгүү маа гэж ингээрэд байдаг. Би маханд амар дургу. Чиний энэ юутай холбоо тэгэхээр ходоод нь бас махыг хүлээж авч боловсруулж чаддгүй. Ним юм байдаг. Ийм болоод ирэхээр уургийн дутагдалд орсон явждаг. Тэгэхээр бид нар витаминны дутагдал, эрдэсийн дутагдал, уургийн дутагдал юу танд илүү байна гэдэг аюулсаа олж байна. Өө би зүгээр л Монгол хоолоо л иддэг юм. Би гурил махаа л идэн өөр мэддэггүй гэдэг бас хүн байна. Энэ бас тийм зөв ихэр үгүй. Яа тэгэхээр энэ хүнд эслэг айгүй бага орж байна. Эслэг бага ороод ихлээр ходоод гэсний гүрэлц хөдөлгөөн модод ирнэ ингээд өтгөн гаргаж чадхаа болоод ирнэ дараараа гэд бусад юм болоод эхэлдэг ахна ш. Тэгэхээр би одоо яг нарийн дээр л уург оруулах юм байна, нүрсс оруулах юм байна, өөх тосыг оруулах юм байна. Тэгэд эслэг гэдрээр оруулах.
ингээ бодчихно. За. За тэгвэл уур гэдэг маань өөрөө юу юм бэ гэхэлэр манайха уур гэж юу вэ? Ер нь уур ямар хоолнд байдаг юм бэ? Та хэд нэг санаага хэлээч. Мах өндөг. Аа. Окей. Брокколи, супу. Аа. Яг зөв. За зөв. Хамгийн их уург агуулж байгаа юмнууд ч ерөнхийдөө махан төрлийн юмнууд тий. Хамгийн их уургла гэдэг чинь 100 г өхрийн маханд 30 г уург явж байгаа штэ. Хамгийн их агуулж байгаа. За. За окей. За тэгвэл нүүрс ус юунд их агуулдаг вэ? Нүүрс ус. Нүүрс ус гэж яриад байдаг штэ. Өөрөөр үсттэй. За гурил, гурилан бүтээгдэхүүн, буда, гомн, тэгэл талах тий. Илүү хэдэг шүү дээ. А? Борцог, биело, нүүрс ус гэдэг. За өшөө нүүрс ус өшөө жимснүүдэд бас байна. Байна л та. Тэр бол байгалийн одоо юм нүүрс уснууд тий. За ер нь бол нүүрс ус гэхээрээ бид нар гурилан бүтээгдэхүүнүүдийг илүү хардаг. За нүүрс ус хүнд заавал орох ёстой шүү. Хүмүүс шууд нүүрс ус хасчдаг. Манайхан. Нүүрс усгүй хүн явж болохгүй, чадахгүй. Амар ядар. Яг тэр нүүрс ус өөрөө энерги ихүсэр. Таны энергийг би болгож идэх байна шүү дээ. Бид нар хай анги ядраад эхлэхээрээ нэг ганц чихэр амдаа ичхэр ингээд бараг сэргдэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Гэхдээ бид нар нүүрс ус ямар нүүрс ус ахуу гэхлээр ямар нүрс ус ахуу гэхлээр дандаа бүхэл үр олон үрийн хар будаа тийм үү obvious арван гурил за идэх цах нь шүү. Таван будаа идэхгүй. За идвэл маш хугааж идэнэ. Бүр айгүй сайн угаа. Дифтэйгээ дугаа. Тэгжээ цагаан будаа идэнэ. Тэгжээ крахмал нарилдаг юм. Зүгээр нэг ингэдэг гадна талын бүгд ганц хоёр зайлаад будаагаа идэх бол тэр чинь нүл нүрс ус манайхан ойл авсан тий. За идэж яхаар идэх байсан дэр гэсэн. За сайн байна. За тэгэхээр бидэрт уур хэрэгтэй вэ хэрэг хэрэгтэй. Уургийг бид нар түрүү нэрлэлсэн. Уург бол их олон юм байгаа. Сүнд ч бас уург байдаг. Ингээл хамгийн их агуулдаг нь өндөг, брокколи түрүү ярьсантай татаа юм. За тэгэхээр таны уург тий нэг ойролцоогоор идэж байгаа хоолны чинь нэг 30% уург заавал агуулна. За нэг 40% бол нүрс ус агуулна. За тэгээ бусад хувийн нь болохоор өөхтос эслэг гэдэр одоо яхна ш та агуулх нь. За за тэгэхээр би яагаад эслэг идэх хэрэгтэй юм бэ? Эслэг бол голдуу жимснүүдэд илүү их байдаг. Жимс ногоонд эслэг их байна. Маш сайн одоо гидсний гүрэлц хөдөлгөөн сайжруулна, боловсруулалтыг маш их сайжруулна. Тэгэхээр та гурил мах иддэг л ийм л хоол иддэг. Би гурил мах л иддэг штэ гэдэг ийм хүн бол заавал эслэг нэмнэ. Манайха эслэг орвол за ямар ямар юм байх вэ? Одоо хамгийн гоё эслэгүүд бол бидний их гоё жимс. Тэгтээ жимс дотроо хамгийн супер эслэгтэн ерөөсөөл ногоон алим. Ногоон алим, хир. Одоо турхж байгаа хүмүүс турхж байгаа гинэ илүүдэлжин эсвэл өөхтөгөө өөхн давхрахтайгаа ажиллах гэж байгаа хүмүүс бол ногоон алим юм уу лир л идэнэ. Өөр жимснийх тийм таата биш. За банана бол бүр идэхгүй. Энийг бүр юунесээ жаахан ингээд хасчих. Яг уу идмээр бол нэг ганц хаяа нэг байж болох юм. Гэхдээ өөрийнх нь хоолны дэглэм рүү юг оруулж ирэх хэрэгтэй. За ногоонууд бол ерөөсө тэр чигээрээ ногоон бүгдээрээ бууцай тэгэл одоо юу гэдгийм брокколи цэцэгт байцаа гэл те маш олон ногоо ягаан улаан өвшөө юу гэдгийг ягаан манжин ягаан байцаа ямар хятад байцаа мэт зэрэг зөндөө ногоо байдаг шүү. За эднүүсийг оруулж ирнэ өөрийнхөө хоолны тэглэм рүү. Бид нар ногоо монголчууд ногоог их баг хэргэлдэг шүү дээ. За хамгийн гоё хоолны юу болохоор би одоо үе үе хийдэг нөгөө ягаан байцаа гэдэг штеп. Ягаан байцаа айгүй хэслэг сайтай. Ер нь байцаа хамгийн хэслэгтэй, хамгийн гоё ногоо шүү байцаа. Байцааны салаад дандаа хийж ивэл айгүй сайн огтуда. Байцааны салаад. Ягаан байцаагаа сайхан ингэж ялаа зүгээр байцаач гэсэн болно л доо. Ягаан байцаагаа сайхан ингэж зүсээд, тийм үү? Зүсээд тэгээд
баг юу хийгээд оливийн тосоор яг баг зэрэг амтлах журмаар баг зэрэг давс баг зэрэг элсэн чихрийгэл итчих юм би бол. Тэгэл айгуу гоё. Энэ бол тийм шилтээ манахан шилтээ дарсан ногоо идэхгүй шүү хонгоруудаа. Залхуураа тэр манахан чийстэй сайхан юу явдаг лээ. Үйг салаад дунайски салаад малаад ягаан манжингийн юу лээ ягаан лоонгийн салаад малаад гэд тедэр идэхгүй шүү. Тэр амар хэм шүлтний хүчлэг чанартай ийм бүтээгдэхүүнүүд амьд юм байхгүй тэр дотор ч. Эрчим энерги болцсон ийм хүнс сайхан шүү дээ. Эрчим энерги хүнс тгийж хамаа намаагүй одоо идэхгүй гэсэн. Яа тэр бид нэр цөөхөн жоохон хоолыг маш их эрчим энергитэй юм хоол идэх нь гэсэн байна шүү дээ. За. За окей. За ингээд өөх тос заавал байна манайхан. Өөх тос идэхгүйгээр явахгүй. Өөх тос нь сайн өөх тосонд юу ордог юм бэ? Та яд өөх тос гэхээр юу гэж олж харж байна? Өөх сайд нэ. Оливийн тос мөн шүү дээ. Оливийн тос. Сүүл. Сүүл. Сүүл зөв сүүл байна. Сүүл өвчнөө өөх хоёрыг бол сайн болчихсон шүү дээ. За зөв айгуу сайн. Сүүл байна, өвчнөө өөх байна. Өөр юу байх вэ? Бүх төрлийн тоснууд байна. За тэрнээс гадна биеийн температурт хайлтдаг, ерөөсө ханаагүй тосны өвчл ихтэй өрөн байна, шар тос байна. Манайхаа болно шүү дээ. Болно. За тэгтээ өрөм шар тос одоо эднүүсийг болохоор голдуу үдээс өмнө ялангуяа өглөөний цайн дээр идвэл маш сайн. Яагаад тэр шүнжин ходоодонд хоолсон байсан цэс ингээд дүүрэн болцсон байдаг байхгүй одоо хөдөлгөөнгөө үдээ. Жохон тостой юм идчихэж гимэн цэсний ялгарлт сайжирна. Цэсний одоо бид нар ихэнх одоо монголчууд цэсний ханан зузаан, цэс нь өтгөрцөн, цэсний чулуутаа гээл нэг юм яриад байдаг ш, дондон гэдэг ш. Тэр чинь өөрөө ямар очиртай юм гэхэлэр бид нар өглөө босчоод зүгээр талах идчих яваад өгдөг юм уу. Тэр заавал цэс ялгаруулдаг ийм хоол. Яагаад одоо Европынхан хоолныхаа өглөөний цайн дээрээ ийм нөгөө гахааны хан им амталсан им өөх өгдөг штэ тэр ингээд шараад талхан дээр тавиад идээд өгдөг штэ таад одоо ингээд зургт моргтаар харуул ингээд тавган дээр юм заавал өндөг байна шарсан өндөг байж болно эсвэл зүгээр чансан өндөг байж болно тэгээд жимс байна тэгээд им гахааны им өөхийг ингээд одоо шараад ингээд талмалттай юмсад ангаар нийтчихдэг энэ яагаад ингэж байгаа юм хэр өөх оруулж байгаа өөх тосыг оруулж цөсийг ялгаруулж байгаа байхгүй За бид нар тэр гахаан өгтөнд утаад авах юм яагаад авах яг зүгээр л шар тосоо өглөөний сайхан цайгаа уулаа шар тосыг одоо тээ имтлээд ингээд хуруун чинэ одоо эрхийн уурын юуны чинэ сайхан имтлээд одоо шагаан чинэ шар тос гэрдэг штэ хүлхээд явхад бол айгүй сайн цус ялгарч идэг ахна За ингээд таны хоолны ерөнхийдөө бүтцэд уурга нүүрсус өөх тос эслэг орж ах хэрэгтэй юм байна ерхийд мэдээд авла. Аа уурэг нүрс ус хамгийн их агууламж нь нүрс ус байх ёстой. Одоо нэг 40 тэгэд 45 40% нь нүрс ус аа 30% нь уурэг аа тэгэд бусад үлдсэн хувь нь эслэг өөх тос байж ах хэрэгтэй юм байна. Маслыг тавьж идэж болохгүй нарааш талхан дээрээ. Маслыг уу Харин маслыг одоо би ч гэсэн өөрөө айгүй хэргэлдэг байхгүй. Тэгээ маслыг би айгүй цэвэр тос гэж бодоод байсан чинь яг нарийн дээр бас масл чинь ингээд транс тостой буюу маргаринтай их төстөө. Транс тос гэдэг чи ямар очиртай юм бэ? Октодоо ийм байгаа. Шингэн тосыг хатуу хэлбэрлөө оруулаад хатуу хэлбэрт оруулаад тэгэд гаргаад атсан тосыг транс тос буюу хүний биед эн өөрө бүрэн уусаж задардгүй юм тос ахгүй тэгээд юу өгөөд идэг одоо гажуул үсгэд юм тос юм тэр маслл болохоор яг цэвэр тос мөн үү гэхээр яг бас биш олчод байна тэгэхээр маслны а гайгүй одоо бол арай нэг өмнө мөнөнд гайгүй президент тэгээ нөгөө герман масл төрөд штэ тэр монголоос бол дээж
энтрийг л баян ч яхуу ер нь одоо айгүй дуртай бүрийддэг болчиход байгаа. Тэгэхээр тэд нар ч гэсэн одоо ялгаагүй л юу те марслал имиж яг юуг бодвол маргариныг бодвол гайгүй одоо тослогийн хэмжээ юу нэгэ цэр 82% тослогийн хэмжээ 82% гэдэг багхгүй тэд нар 82% гэдэг нь 82% 82% нь цэвэр тос бусад үлдсэн биш аахгүй юу ингээл бодож тий тэгэл харчин тэгэхээр яг уу ерөнхийдөө бол цэвэрдүүл гэсэн үг дайжгүй ортоос идэхгүй байснаас зүгээр них муу юм байхгүй. Баян гэдгээр хэлбэл аль байм хэмжээний хэрэгтэй. Тий, ер нь гэдэг баян гэж юм өдрийн өглөөний цайн дээр өдрийн хоолн дээр оройн үн дээр дандаа масл болох гэл ингээд байвал бас нэг тийм цохимжтой юм хэрэггүй байна. Өдөртөө яах вэ? Нэг ганц хоёр те ингээд идчихэд бол яг байх л. Чи нэмхэн төсөөд хийдэг болохоор ер нь гэдэг их их одоо энэ хамгийн сайн хоолны дэглэмтэй газар чинь Европ байдаг штэ. Европын өвлөний цайнд заавал масл орд юм. Масл болохордог байхгүй. Хар талхан дээр масл тавьж иддэг байхгүй. Тэгэхээр бид нар одоо тедтер те тэр олон жилийн хоолны соёлтой газар тэрийг идэх гэдэг чинь сайн байна гэсэн. А хэрэгцээ тана гэрт үнэхээр өрөн байгаад одоо ондоо шар тос ч юм уу эсвэл сайхан ийм өвчүүний өөх ингээд сайхан нэмхэн төсөөд ч юм уу те эсвэл сүлийн өөх маш нэмхэн сайхан төсөөд талхан дээрээ тавиад ч гэд бол илүү бэст л гэсэн үг байхгүй юу. Сүлийг ингэдэж штэ манахаа. Сүлийг чанаад чансан сүлээ нэмхэн зүсээд ингээд талхан дээрээ тавиад идэж штэ. Мэдэн те зарим хүмүүс мэдчихэж байгаа. Энэ нь үнэхээр гоё хоол. Гоё одоо холимо гэсэн үг. Хар талхтаа таад ингээд сүл ингээд төсөөд тавиад үзээрэй. Янзын гоё. За. За окей. За ингээд өөх за энэний талаар яачлаа. За одоо цөмөр ерөнхийдөө би ямар байдлаар хооллох вэ? Энийг бол яг нарийн дээр л би яагаад өнөөдөр зумэр ороод ингээд тусгаалаа таад ингээд яриад байгаа юм хэлэр хүний яг өдрийн хоолны дэглэмийг ерөнхийд нь те за таны ногоо юм байх шүү, тийм байх шүү гэж ярина. Гэхдээ цөмөр энийг жоохон жижигтэй аваад ингээд гоё задрагаатай үзгэд байх гэсэн үг. За өглөө босоод манахаа сайн сонсороо. Өглөө босоод заавал бүлээн ус ууна. Бүлээн. Хэрвээ танд Renova байвал Renova-га 2 ширхгийг бүлээн усаар даруулад ууна. Renova бол цэвэр гэж зэрэгч ерөөсөө маш сайн залуужуулан тэгэл ерсөв цэвэрлэгээ. Айгуу сайн бодис солилцоо сайжруулна. Түрүүн сако юу гэж хэлсэн гэхээр айгуу сайн одоо өтгөн гаргадгаа гэж ярьжсэн тий. За хідэн хэр их дандаа бүлээн усан шүү. Би мөнгө аяган дусыгээ тавьсан би ингээд хүүтнэр нудаг. Хүүтэн ус хизээч уухгүй. Хүүтэн ус ч өөх болно шүү. Өөх болоод хураад байна. Хизээч хүүтэн юм уухгүй. Хүүтэн юм гэдэг маань аяган тавиад хонолт юу тавьсан байгаа хөрцөн усыг хүүтэн гэдэг юм. Тэрнээс хөргчний усыг хэлэхгүй байгаа шүү. За ойлгосон тий. Сайхан мөнгө аяганда усаа хийгээ тавилаа. Яах вэ? Бослоо, халуун ус нэмлээ. Ингээд бүлээн болгоод байна. За, өглөө хэдийн хэмжээний ус уух вэ гэхээр яах вэ? Ян зэр хүний онцлогоос хамаараараа заавал юу гэдгийг 3 аяг ус гихгүй. Тэгтээ 3 аяг усууд ямар ач холбогдолтой юм бэ гэхээр 3 аяг ус ууна гэдэг маань ойролцоогоор 600 мл ус ууна гэдэг маань амнаас анус хүртэл энэ ус чинь 3 аяг ус чинь очдог байхгүй юу? Гүд хэдлэн залгиад дуучихад амнаас анус хүртэл буюу бүх гидсний бүх замаар ингэж угаадаг гэсэн үг. Би махадыг. Тэгээд бүгдийн цэвэрлдэг гэсэн байна шүү дээ. Энэ бол 3 аяг ус нь л тэгдэг. А яг хөө зарим хүнд хүний өөрийн онцлогоос хамаарад 2 аяг усахад зарим хүн тэгнэ. Зарим хүнгээ би нэг аяг усахад надад боломж юм байдаг бол окей. Тэгэхээр өөрийгөө анзаарч хараараа заа ёо. Та өглөө усахад заавал өтгөн гардаг юм байна гэдгийг л олоо харчна. Өтгөн чин гарахгүй бол ус чин бага байна гэд харна. Аа би нэг аяг усаад байт юм биш би 2 болох юм ээ а би 3 болох юм ээ. 2 олоход болохгүй бол 3. 3 болсон тохиолдолд заавал өтгөн чин гарна. За өтгөн гарах гэдэг юм хэцүүтэй асуудалтай байхгүй байх нь. Тийм байгааз. За Renova-га уучвал бүр сайн. Бүр их онц сайн гарна. За, за ингээд ус уусны дараа. За хэрвээ та өглөө босонгуудаа дасгал хийдэг бол
сэрдэтл нь гурван аяг усуучаар бас жаахан хэцүү байгаад идэг. Тэгэхээр өөртөө бас тохируулаарай. Хэцүү байдаг ч байх тэ ер нь бол гурван аяга усуучаад нэг шөө 10-аас 15 минут 20 минут болж иж тасглаа гэрэ. Жаахан хугацаа өгөөрэй. Тэр чинь ингээд нэг юугаар явна штэ доош. За. За өглөө дасгал хийдэг хүмүүс байна уу? Гараа өргөнө. Өглөө дасгал хийдэг. Босоод дасглаа хийдэг. Гараа өргөөрэй манайхаа. За байна. Тэнд гараа солонго нэг юм хилээл гараа өргөөд байна. За сара сара мөргдөг гэсэн. Аха. За. Хаяа хийнэ харин. За. Байна хийнэ. Хаяа та хийгээд байна. За сайн байна. За тэгэхээр өглөө дасгал хийх бол айгүй яад юм хэрэг би айгүй гой сэргээдэг. Хүн нойрмог байдаг би их сэргэнэ. Ирч хүч нэмэгдэн өдрийг айгүй итгэвтэй өнгөрүүлэхэд маш их дөхөн болдог. Тийм болохоор өглөө босоод дасгал хийх зүгээр. Гадаа алхаж болно, гүүж болно, йог хийж болно, мөргөж болно, одоо юу вэ тий. Заавал дасгал хийгээрэй. Дасглаа өөртөө тохируулж хийнэ. Учир нь ихэр их олон цагаар хийчихээр ядардаг. Та 20 минут хэмээрэн үү, 30 хэмээрэн үү, 1 цаг хэмээрэн үү, яг өөрийнхөө бие махбодд тохируулж дасгалыг хийнэ. Тэгэхээр өөрийгөө мэдэрнэ. Их ядраад ээл тоог нь насна. Өөр арга байхгүй. Ойлгосноо октоо та. Тэгхгүй бол ядраад эхлэхээрээ хүн идэж хэлдэй шүү. Энэ бие махбодыг ядруулж болохгүй. За, за окей. За ингээд өглөө босонготой усуулаа. Усны дараа хөнгөн дасгал хийлээ. Дасгал хийхээс өмнө уург авна. 15-аас 30 минутын уург авна. Дасгал хийсний дараа 15-аас 30 минутын дараа уург авна. Дасгал хийхээс өмнө уургууд ямар ач холбогдолтой юм хэр маш сайн өг шатаах процесс явагдана. Маш сайн байна. Дэмжлэг үзүүлнэ. Дасгал хөдөлгөөний чинь өөхий чинь булчин болгох ийм юм хийж гэнэ гэсэн. Ерөөсөл өөгч хайллаа булчин болдог ийм л юм хийнэ гэсэн тэр. Тэгээ ядрахгүй. Трансфер фактор агуулдаг учраас ядардаг. А дасгалын дараа уун гэдэг маань ямар учиртай юм хэр угаасаа булчингийн чинь ингээд чанга барьж өгнө гэсэн. Дасгалын дараа дасгал хийж байгаа чангараад тэгээд алга болчихдог. Тэр чинь ингээд барьж тогтоох ажлыг дасгалын дараа ууж байгаа уург өөрөө хийдэг байна. За. За өглөөний цай юу уух вэ? Одоо за би ерөнхий юм хэлчихье. Та яд өөртөө авахыг авна шүү. За өглөөний цайн дээр цагаан далах ерөөсөө идэхгүй. Бид нар талах мас хэдэл явдаг. Эсвэл өлөн явдаг. Хид зээч өлөн явж болохгүй. Заавал өглөө цай уух. Уух дурггүй байсан ч уух. За юу уух вэ? Та авьяас идэж олно. Сайхан халуун бүлээ уусанд авьяасаа эгээд үзэмтэй харч үзэмний хэдэн шиг шидлээ хар хоёр шиг харч авах хийлээ ингэж идэж олж байна. Эсвэл 10 гурил. 10 гурилаа сайхан хийлээ, 2 3 үзэм хийлээ. Жаахан шарт тостой багсарлаа, зүгийн балаар хутглаа. Ингээд ууж болно. Идэх биш, ууж болно манахаа. Би бол 10 гурилыг уудیں۔ Ингээд шингэн ингээд зуураад уучдаг байхгүй. Их зүгээр. Уухаар аягүй сайн бас гизний юм юу хөдөлгөөн. 10 гурил дотор ч айл болох юм болих үр тарай байвал их сайн. Бүхэл үр тарай нь явж ивэл их сайн. Том томоороо байвал их сайн. Зарим 10 гурил бүр ингээд нунтгалцсан байдэн шүү дээ. 10 гурил ч үртэл дотроо янз янз байдгийг. Тэгэхээр нунтгалцсан 10 гурил биш бүхлээрээ байвал их сайн гэж хараарай. Юу н юмнууд ингээд бүхлээрээ. Тэр авиас ч гэсэн ингээд нунтгалах биш бүхлээрээ байвал их сайн. Бүхэл үрийн юмнууд чинь ходоод гидсний чинь гүрэл цөдөлгөөнийг маш их сайжруулдаг. За ингээд 10 гурил авиас буюу одоо нүрс усныхаа ажигаар бид нар өндөг иднэ. Чансан өндөг иднэ. Заавал нэгийг иднэ. За дуртай бол хоёрыг ид. Хамаагүй өндгөн дотор 6 грамм уург явж идэг. Хажуугаар нь жимс жимсгэн горуулж ирвэл их зүгээр. Ногоон алим идэж болно. Талыг тал алим идэж болно. Идэж чадахгүй гэвэл тал алим ид. Талын 11 цагийн юм дээр идэж. За нэг иймэрхүү өөр юм итгэхгүй шүү. Бо борцог итгэхгүй уучлаарай. Бо борцог бабай. Өнөөдрөөс хойш бо борцог байхгүй шүү. Хонгруулаа. Дараагч. Ой яна асууж исэн юм унтгачлаа. Асуу. Долор энэ.
А нарагч энэ өглөө болгоо үндэг гэдэг ямар баг вэ? Чансан үндэг. За. Өнчгүй. За, хэрвээ холестерин их биш бол тийм үү? Цусан дахь холестерин чи их гэж гардгүй бол идчээ. Миний зөвлөгөө бол ид гэж би зөвлөмөр байна. Учир нь ихэр хүүхнүүд ингээд уурга багасгаад идэх байхгүй юу? Уург чи их байх хэрэгтэй. Тэгжээж бидний энэ булчин мах чин чанга байдгийн. Заавал өндөг идэнэ. Хоолны соёлд заавал өглөө өндөг байх ёстой. Би бол заавал иддэг. Гэтэ холестерин жахан угаасаа холестерин яг холестерин экс гэдэг хөр би угаасаа өрөм хайлсан тасанд амар дуртай. Зүгээр нэг таваг нэг тогооны өрмийг би зүгээр ингээд сууж идчихдэг байхгүй. Надад нэг тийм асуудалгүй шингэдэг. Тэрнээс одоо холестерин экс гэдэг байхгүй минийхөө тэ нөгөө дурлаад дуртай юмдаа ингээд. Тэгэхээр холестерин жахан их бол өндгөө өндөгнийхөө дотор нөгөө шар байдаг шүү дээ. Өндөгний дотор шарыг авч аваад даган цагааны нэгнэ. Цагаан чинь уург байхгүй, цэвэр уург. Өндөгний уург хамгийн чанартай уург гэдэг. Өндөг ид. Муу юмрээс авахгүй. Шарын аяла цагааны нэгт. Шарын аяла цагааны нэгт. За тэгэхээр одоо торыг гэж бодчихвол өндөгөө идэж шүү дээ. Булчингаа авъя гэж бодчихвол бас өндөгөө идэнэ гэсэн үг. За. За өглөөний юмд чинь ойролцоогоор нэг тийм. За тэгвэл өндөг нь дургу мургу янз бүрийн юм байдаг эсвэл харшилтай ч юм байдаг. Тэрнээс хамаарал бас яах вэ гэдгийг шийдэрээ заа ёо. За тэгэхээр бид нар өглөө юу идэх вэ? Ганц боов идээд гарах уу гэдэг юм чинь байхгүй болчлаа шүү дээ. Одоо мэдлэгтэй болж байна. Энийг л ид, холиол идээд ээ. Нэг иймэрхүү төрлийн юм уу? Хаш ямар уу нарагч? Хаш бүгдийн будаа сүүнд буцалгаад иддэг байхгүй юу? Өглөө одоо ер нь ямар будаа гинэ? Зүгээр хүүхдийн будаа каш манай яг каш маш гэл янз янзын кашнууд идэх чтэй цагаан би ол зөвлөхгүй ялангуяа хор жингээ хасгаж байгаа юм бол хэрэггүй каш маш калортай хүүхдийн тижэл байхгүй хүүхдийг одоо юу гэдэг бомбардкийн тулд каш өгдөг байхгүй юу чи нүүл амин шар будаа байж болно гэхдээ шар будаа шар будаа гэхдээ бас их хэдүүл бас бомбалах гэдэг нь аюу тэгвэлэг. Гэхдээ дайггүй өглөөний багахан хэдэн грамм шар будаа буцалгаад болгоод ингээд идчихээ гэхэд тэрэн дээр гоцтон байдлаар юм нэмээд зүгээр нэг жижигхэн аягаар нэг идчихэд нормал нэ. Айгу. Болно шүү шар будаа болно. Шар будааны цутан байхна шүү дээ. За. За өглөөний ийм байхна. За ингээд өглөө 7 8 цаг цайгаа уудсан байгаа тохиолдолд намайг энэ солонго сонсож байна уу? За. Аа байгаан байна. Байгаан байна. Би нөгөө камера хаягдчихарна. За сонсороо. Яг тэрийн хоолны дэглэмч яг энэ нөгөө группийн юм дээр ингэж нарийн ярихгүй шүү. За ингээд өглөө яг ийм төрлийн хоол идсэний дараа бид нар 11 цагийн алдад заавал нэг жоох юм идэх хэрэгтэй. Энд юу байх вэ гэхээр жимс ээж болно нөгөө тал алимаа өглөө талын идсэн бол 11 талын идчих болно. Эсвэл нэг лир идчих болно. Эсвэл тарг ээж болно. Илгэн тарг. Йогурт. За йогурт жахан димилээд гин. Гэтэл хүмүүс йогуртыг авчиад йогурт идчих гэдэг. Йогурт аюу чихэртэй. Чихэрхтэй учраас тэгээ жимс мэмсний найрлагатай байдаг учраас нэг гоё юм тат зүв биш. Нөгөө юу тийм амьд цөөхөн байна гэсэн. Тэгэхээр зүгээр сайхан манай энэ ногоон савтааны таргууд эдэг штэ чихэргүй нөгөө элхэн тарга гэл эдэг штэ тедэр дайжгүй. Тэрийг аваа явчих. Эсвэл жижигхэн саан дэдэг нь аваа явчих. За, ингээд 11 цагийн алдад 11 12 зарим хүн 9 цаг тоол идсэн бол өглөөний цагаа уусан бол баг 11 12 цагийн алдад энийг эддэг байхгүй юу? За тэгээд 11 цагт хүн юм идчихээрээ хизээч 12 цагт юм уу 1 цагт өдрийн хоолоо иддэггүй. Голдуу 2-оос хойш иддэг. Энэ бас зөв шүү. Өдөрт 1 удаа маш сайн хоол идэнэ. Арийн хоол идэхгүй. Арийн хоол идэхгүй. За өдрийн хоол чинь юутай байх уу гэхлээр сайхан одоо шүлтэй хоолоо идээд 2 дугаар хоол авъя гэвэл яг уу авчихгүй даамаагүй. Ингээд шилтэ уста сайхан өөрийнхөө дуртай
ийм хоолыг иднэ. Гэхдээ аль болох хуурсан, хайрсан ийм хэлбэрээс хол байна. Амталсан ногоо даршилсан юм. За хям хяман бүтээгдэхүүн консерс юм идэхгүй манаха. Идэхгүй. Тэр өгнүүдийг бүр март авах биш. Хөргчөнд байвал гаргаж шидэж хай. Хог руу хай. Хям, гахан утсан мах, консерс юмнууд шилэн тавьцсан даршилсан, давсалсан ногоонууд тэ хоолонд амт оруулдаг юм уу бүгдийг хог руу хайна өөр арга байхгүй. За таны хөргчөнд юу байх вэ гэхээр зүгээр жимснүүд байж болно ногоон алим лир тэгээд ногоонууд байна тэгээд сайхан мах тэгээд одоо юу гэдгийг бусад нэг ганц нэг дахиад загас мансан байж болно. За ингээд нэгдүгээр юу нэг өдөр 2 цагаас 4 цагийн хооронд маш сайн хооллоно. 2-оос 4-ийн хооронд. Манай гэр одоо сая коронавигийн үед бол би манай гэрийнхэн бол өглөө босоод цай цугаа уучаад нэг хөнхөө юм хүм идчихээд ерөнхийдөө 3 4 гэж хоолоо хийж иддэг байсан. Нэг л удаа хоол хийн. Аюу сайн. Мах ихтэй хийн. Мах ихтэй. Хоолыг 3 манайх одоо 4 лээ штэ. 4 лээ иддэг бол махыг бол 2-300 грамм махаар хийхгүй. Доорой 700-800 грамм махаар хий. Нэг л удаа идэнэ. Сайн идэнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр ямар одоо нэг л удаа идвэл махтай хоол ид. Сайхан мах, махлагдсан хоол идэх нь шүү дээ. Бид нар нөгөө махаа ингээ химнэ жохоо мах ичдэг шүү дээ. Тэрийгэ дөрүүлээ аваачаар уургийн юм ч дутагтаад идэг. За, за ингээд хоолоо сайхан идчихэд за нэг 3 цагийн алдад хоол идлээ гэхэд 5 цагийн алдад яах вэ гэд асуудаг. За хөнхөн мэднэ. Сайхан овьясны баарууд эдэг штэ баар гэж ярддаг манайхан цэнэглэгч гэж ярддаг тийм үү? Янз бүрийн за эсвэл гой гээд их юм байна да. Ингээд бүхэл үрийн боонууд гоо хийцэн байна. Одоо би саяхан нэг юм авлаа би авидрэ. Ийм өөрөөр хэлбэл нөгөө ийм амрууга ингэдэг нэг хийчмээр юм хэрэгтэй байгаад байгаа байхгүй юм. Аманда нэг ганц нэг хийчмээр нэгэд одоо энэ хүмүүс яриад байгаа ялангуяа хүүхнүүд яриад. Би энэ эзгэний ширгэмэл гэдэг нэг ийм юм авсан байгаа. Та харагдаж байна уу? Байна уу? Харагдаж байна тий. Энэ юу юм бэ хэрэг ийм хөөх ийм жижигээрээ ингэж жижигэлцсэн байлээ. Энэ өөрөө нөгөө А, Б, Д амин дэмтэй кальцаар баялаг дархлаа дэмжин өвчин эсэргүүцэх чадрыг сайжруулах ясны сэрэгчлээс урьсан сэргийл нэлэг төсөний өвчин илаа шуурлах ач тустай гэдэг. Ингээд хөрхийн ийм жижигхэн ийм базаад нөгөө хөрх ийм болгоцсон байгаа байхгүй. Тэгэл энийг мандалмаа амссан те мандалмаата би нэг офстик хараад мандалмаа нэг амссан. Энийг ингээд би нэг хэдэн ширхгийг уудан тэгээд явчихж байгаа байхгүй. Тэг хаяа ингээд нэг өлдөд идэг штэ. Тэгэхээр энэ эзгэний энэ ширгэмэл гэдэг энийг амдаа иччих. Угаасаа нөгөө жоохон цагаан эдийн дуртай байх. Тэгээ эн чи ингэж ажлууртаа ингэж эзгэнж ажиллагдаад байгаа хөө. Ингээ юм лэр айгаа уйг. Тэгээд бас ингэ ямаа юм. Би энэний орн боб борцог хийх шаардлагагүй шүү дээ. Яг иймэрхүү төрлийн цагаан эдийн дуртай бол нэг иймэрхүү юмнууд байна. Зөөлөн боб борцгийн дуртай бол тэр чи ингэдэг бүхэл үрээр нь бүхлээр нь ингэдэг яатсан хөрхэн юм юмнууд зөндөө гарцсан байна. Тэгээд жоохон ам чимт мото авиосны юм юм өч шиг нэг юм хөрхөө өөрх юм одоо тэр надад дуусчихэд нэг амдаа ингээ өнгөчдөг. За тийм юмыг олоод авчна манахаа. Тэгээд цөнгөндөө 2-3 шиг хийч. Тэрнээс нэг хэдэн шиг хийгээд ганц одоо юу гэдгийг бүр хөлдөд өөр нэг ганц алим хийгээл ингээл явж чана дандаа. Тэгээд таны гарт юу байх ёстой вэ? Таны цөнгөнд юу байх ёстой вэ? Усны сав жижигэн халуун сав халуунаа барьдаг шүү. Зүгээр ус идэх сав биш шүү. Заавал халуунаа барьдаг. За. Би таад харуулж ирсэн шүү дээ. Яагаад нөгөө би энэ дотор ааруулаа гэж таад ахаа.
Энэ айгүй практичны байдаг байхгүй юу? Энэ яагаад практичны байдаг юм хэр ийм савнууд энэ янз бүрийн ийм сав байгаа та хэд гадуур яхаар. Тэгээ гол нь ингээд шүүлтүртэй байв л гэсэн. Ингээд шүүлтүрийг нь хийгээд шүүлтүр дээрээ дараа нь дээр нь ингээд тагаа тавьчихна. Зарим усууд ингээд шүүлтүргүй авчдаг байхгүй юу? Тэгэхээр энэ дотор ч нөгөө бид нэр ээзгий хийдэг, хая ааруул хийдэг, хая нөгөө лимоно хийдэг, хая юу гэх юм штэ цагаан гаамаа гэдэг ингээд эсвэл ийм гоё жимсний ийм дархлаа сайжруулдаг ийм гоё жимстэй цаймаа байдаг юм. Ингээд том томор байдаг. Тэрийг хийгээд уухаар эн чинь өөрөө ингээд амруу ингээд доторх юм нь ороод ахгүй өөрөө шүүчдэг. Тэгэхээр ийм одоо ойролцоогоор их жижигхэн хэрэггүй. Энэ нэг ойролцоогоор хэд орд юм дээ нэг 450 ав орд юм уу хайш юм. 350 юм уу 450 ц ордог. Ингээд эн чинь цүнхэн дотор ч дандаа хамт байна. Хуран дуртлаа хамт цуг явна. Энтэйгэл явна. Халуун усгүй газар гэж одоо хаач байхгүй болсон. Таны аяг гэсэн үг байхгүй юу? Хааны газар орлоо. Халуун усыг нь хийгээд авчин, саврагаа гээд авчин. Тэгээл балгаал уугаал явчин дандаа. Дандаа, дандаа, дандаа. Халуун бүлээн шүү манайхан. Хүүт уусаа бол хизээж турахгүй шүү. Тэр халуун бүлээн ус. За ингээд за нэг 4-5 цагийн алдаад нэг юм хөнхөн юм идээд гэртээ ирлээ. Гэртээ ирээд юу их хөөр уурга дасгалын өмнө уурга авсан бол орой одоо орой уурга байна. Уурга юунд найруулж ууж болох вэ гэхээр тарганд хийж ууж болно. За манай хүмүүсд бол ерөөсө сүү ер нь уургийн чинь 250 мл усан найруулдаг шүү дээ. 250 мл сүү хийлээ, өндөг хийлээ. Заримдаа бүр түүхий өндөг мөндөг хийчихэж байгаа юм чи тэр хоёр заавар хөдөлж очив. Түүхий өндөг хийгээл эсвэл хідэн шир самар шидэл нэг хар шоколад шидэл те ингээл миксердэл ингээл найруул авчна. За би яаж юугаар ууж исэн хэр би усан дээр уурга хийгээд нэг хадга уурга хийн гута өгөрцөө хийгээд помидор хийгээд нэг шиг помидор өгөрцөө хийгээд тэгээд алимтай ч юм уу ингээд зуурмаг олоод ингээ уучдгийг ингээ миксертэд очдөг. Тэгэхээр уургийг зүгээр ингээ сэгсрээд уухаас гадна нэг юм гоё тий өөртөө юм гоё nice байдлаар ингээд бас сууж болох үхээр болно. Гоё ингээд тохирол авч. За орой уурга ухаар таргал яахгүй. Үлдэхгүй. Тэгээд дээр нь энэ өөрөө унтах энэ процесс явцад өгш тах юм үлдэж байгаа юм шиг. За орой манахаа орой ногоо жимс хоёрын алийг нэдвэл зүгээрээ гэвэл миний хувьд бол ногоог санал болгохтой шүү. Орой гэртээ харингуудаа зарим хүн ингэдэг. Уу би одоо хоол идэхгүй юм чинь гоё салат хийж идэж болох уу гэх юм. Яг болно. Гур үнэхээр яг салатаа хий. Гоё улаан ягаан манжин ингэж чортлоо. Тэ алимтай холлоо. Пан гоё салат хийж болно. Эсвэл нөгөө ягаан байцааныхаа салатыг хийж болно. Та ямар бай. Тэ ямар ногоогоор ямар салат хийдэг. Уггүй яг л ингэж болно шүү дээ. Одоо гоё Монгол ийм зуун байдаг шүү дээ. Манай Монгол уван бол дайжлаа. Сайхан Монгол уванга арилглаа, нэг луван начхинд сайхан жажлаа, жажлаа, жажлаад идчихэд таны оройны хоол. Маш гоё хоол. Ногоог орой идэж, жимсийг өглөө идвэл их сайн. Энд илүү зохимжтой. Өөх тосыг өглөө идэж, үдээс хойш өөх тос идэхгүй байвал зохимжтой. Уургийг өдөр илүү их авч тийм үү? Өглөө уург авахгүй одоо юу гэдэг хэмжээгээр идэхгүй ах зөв ахна шүү дээ. А тэгээд энэ дээрээ ерөнхийдөө биеийн онцлогтой тааруулаад яг ямар одоо юу гэдэг ямар хоолыг ямар байдлаар яаж идэх үү гэдгийг өөрийнхөө биеийн онцлогтой тохируулна манайхаа. Яаж биеийн онцлогтойгоо яаж тохируулах юм бэ гэхээр түрүүн би хэлсэн хи аривтай, шар аривтай, бадган аривтай хүмүүс гэж байдаг. Тэгээд тэрнээс хамаарад ходоод гидсэнд чинь яг ямар хоол, яг яаж тохирох уу гэдэг чинь айгүй тэг бодож хэрэглэнэ. Жишээлбэл та шар ихтэй, шар аривтай байвал хүйтэн төрлийн хоолнууд илүү хийдэжээ. Хүйтэн төрлийн гэхээр одоо юу байх вэ гэхээр ядаж алоо шүүс ч юм уу тэг өглөө осоод би одоо нэг юм тий шүүс ууя гэвэл ходоод гэдсэн чи хамгийн зөв алоо хүтэн талын юм юу ахгүй шүүс алоо их зүгээр гой цогтөг жишээ нь тэгээд
махан хоол, халуун төрлийн хоолыг айгүй баг гэдэг. За хэрвээ та хий ихтэй хүн байвал хитрхийх усуугаад байвал бүр ингээд хийрхэд эхэлнэ. Тийм учраас усныхаа найрлахын дотор дандаа юм цагаан гаа лимон идэр заавал хийж хоосон ус уухгүй байх хэрэгтэй. А та нөгөө халуун чанартай бол дан ус уухад танд таарна тохирно. Ямар ч асуудалгүй. А бадган ихтэй юм нэг бамбаасан бадган ихтэй хүмүүстэд юу юугүй бас айхтар зүгээр нэг хий хоос усуугаад авахс тийм цохимжтой өгөхөр бас үгүй. Усыг заавал жоохон юм юутай хойлоо төрөний хэлснэр хийхэд гэдэг хүмүүстэй адилхан цаанга юутай ингээ хойлж уул их зүгээр чинь. Тэгэхээр таны би ч өөрөө угаасаа заагаад өгдөг. Хэлээд өгдөг. Тэгээд хүмүүс ингэдэг штэ би нэг тийм юманд дуртаада тэр л надад тохирдгийг энэ надад идэж уухаар нэг тохирдгүй ингээд өгдөг штэ. Тэрийг анзаар. Яг юу тохирдгүй. Гэхдээ ганцхан би гурил махал иддэг юм а гэж байгаа үед бол заавал эслэг оруулахгүй бол болохгүй ш. Одоо ойлголоо тий. Эслэг орж ийж айгүй би махад чинь тэнцвэрээ хадгалж яд гэсэн баг. За, за энэ бол хоолны одоо цөмөрө тохирхоог их нарийн ярьлаа. За одоо айгүй чухал юм байна. Жингээ бүгдээрээ жингээ хасгаж байгаа манахаа. Бүгдээрээ жин хасгаж байна. Бүгдээрээ одоо юу гэдгийг тий өөрийгөө өөрийнхөө одоо бийг бүтээх гэдэг нь шүү дээ. Урлах гэдэг байна. Манахаа урлах гэсэн үг. Тэгэхээр танд хөдөлгөө хэрэгтэй юу хэрэггүй юу гэдэг зүйлийг бид нар заавал өөрөөсөө асуна. Заавал хөдөлгөөнтэй бай. Хөдөлгөөнтэй байдг нь яагаад тэгж байгаа юм бэ гэхээр нэгдүгээр өөх шатах процесс маш сайн явагддаг. Хоёрдугаар хөдөлгөөнтэй байна гэдэг маань бодис солилцоо эрчимтэй явагдаж булчинчин өөрөө хатуу байвал хөшрөлт айгүй баг явагддаг байхгүй юу? Таад анзаарсан бол спортын илүү их ингээ баг хөшрдөг. За бас анзаараад үзээрэй. Тэгэхээр маш сайн ингэж булчингаа ажилуулж байвал бодис солилцоо аягүй сайн явагдав. Том том булчинчин маш сайн бодис солилцоог явуулж өгдөг байхгүй юу? Эрчимжүүлж өгдөг. За тэгэхээр хөдөлгөөн заавал байна. Хөдөлгөөнөө тэгтээ өөрөө тохируул. Би бол түрүүн хэлсэн хөдөлгөөнийг өглөө байвал их зүгээр зарим хүн орой хийж болдог. Орой ядрахгүй бол хийж болно. Хамаагүй хөдөлгөөн гэдэг маань заавал нэг л фитнес зол юм биш. Та нэг гэртээ ингэ дуу тавиад ста 10 минут юм уу 20 минут ингээд сайхан үсрээд ингээд бүжгэлчихэд хөлсчин гарч ивэл хөдөлгөө мөн үү? Мөн. Мөн бахна штэ. Ингээл болоо. Энэ бол айгүй амархан. Хөдөлгөөн гэхэр амар нөсөр юм тий бодоор манаха. За. За одоо хамгийн чухал юм ярэ. Өөрөө хэлбэл би өөрийнхөө идэлүүдэл чинтэ би өөрийнхөө өөхтөг тий өөхийг шатааж булчингаа би болгохын тулд хамгийн чухал. Эсвэл би галбираа уралхахын тулд хамгийн чухал. Эсвэл одоо юу гэдэг юм би зөргтэйгээр одоо 50 хоногт жинхэнэ өөрчлөгдмөр байх гэвэл хамгийн чухал юм маань бид нэр оюу хантаага ажиллах. Оюу ухааны бэлэн байдал, сэтгэл санааны бэлэн байдал. Энэ шүү манайха. Оюу ухааны бэлэн байдал, сэтгэл санааны бэлэн байдал гэж юу яриад байгаа юм бэ? Бид нар ингэдэг байхгүй юу? Оо яд өнөөдөр итчих ямар хамаатай. Оо яд гэж нэрэ маргаашнаас эхлэх гэдэг юм уу? Ингээд нөгөө өөрийгөө үгүй гэдэг ингээ хориг тавиад байдаг. Тэгэхээр өөрийгөө бэлдэн. А түрүүн би хоолн дээр нэг юм үлдээсэн байна манайха. А ялангуяа манай мас ихтэй байгаа хүмүүс анхаараарай. Шууд бити их хөдөлгөөн хийгээрэй. Өндөр жинтэй, өндөр маста үед хөдөлгөөн тий шууд хийдгүн шүү. Зүрх мөрхөнд ачаал өгнө. А хөнхөн хөдөлгөөний энэ харин айгүй хурдтайгаар маса хаяад гайгүй ингээд тий магадгүй 5 жил хаягдаад эхлэхээрээ хасаад эхэлсэний дараагаас хөдөлгөөний эрчимтэй болгоно. За маш хурдтайгаар бас ингээд жин хасах ямар боломж байдгийм бэ гэхлээр маш хурдтай жин хасах нэг юу ах вэ гэхлээр манаха мацаг барих 7 хоногт нэг удаа тал өдрийн юм уу бүтэн өдрийн мацаг барина. За сонсож байна уу? За энэ юу гэсэн үг юм бэ гэхлээр та өдрийн түрүү миний хэлсэн те 3 цаг цөмөрө 2-4 цагийн хооронд аягүй сайн хооллож байгаа шүү дээ. 2-4 цагийн хооронд маш сайн хооллолцоод дан усуун тэрнээс хойш. Ус усан мац гэсэн үг. Өөрөө мэдхгүй. Нэг шиг үзм амд оруулахгүй. Нэг шиг юу амд оруулахгүй. Ус
орой унтлаа, маргааш өглөө өглөөний цагаа ухвал энэ 8:16 мац гэж ярьдаг. Өөрөлдвөл 8 цаг юм идээд 16 цаг юм идэхгүй байх гэсэн үг ахна. За энийг эхлээд 7 хоногт нэг удаа барьж эхлэрээ. Энэ ямар зорилготой юм бэ гэхээр энэ 1-р цэвэрлэгээ 2-р юу цэвэрлэгээ хоргуужуулалт, биеийн хоргуужуулалт 1-р 2-р энэ ходоод агшааж байгаа. Ходоодыг агшаана гэсэн үг. Ходоод агшаад эхлэхээрээ хүн хоол нэхэхэ болчихно. За. За энэ аюул чухал ахна. За тийм гут би одоо хоолны дэглэм бариад яг ингээд хоолоо ингээд зүү зөгстөө өөртөө хэрэгтэй юм ингээд идээд эхлэлээ гэхэд би ингээд өөрийнхөө дуртай ямиг идмээр нь штэ гэдэг байхгүй. Идэнэ. Тэрийг больж болохгүй. Хизээ идэхгүй гэхэлэр нэг сард нэг удаа л идэнэ. Нэг сарын нэг өдөр одоо нэгнээс эхэлсэн бол за би 3 сарын 31-нд би ста нэрэ яста тэр заримгай ди, хяма ди, бүх юм ид заяо. Болно. Өөрөлдөл сард нэг удаа дуртай амь дээр. Окей юу? За тэрний төлөө энэ одоо 20 хоногийн цөмөр өнгөрөн гэсэн үг штэ. Тэр идэхийн тулд би ста тисээ тэнд очихын тулд би энэ мацг барина. Юу зөв холно гэсэн үг байна. Заг. За окей. За энэ хоёрыг би мартчихсан байна оруулчих. За одоо хамгийн чухал юм нь сэтгэл санааны бэлэн байдал. Би яаж өөрийгөө бэлтгэх юм бэ? Би ингээд болохгүй байнаа, би заримдаа идчих гээд байнаа, би заримдаа болохгүй байнаа. Энэ яагаад ингээд хүн болгон өөрөө өөртөө ажиллаж болдгүй юм бэ гэхлээр энэ ходоод ч өөрөө махан бий аахгүй. Энэ ингээд умалзаад өлсөөд юм иддэг ийм хэлбэртэй байжгаад юм бага оруулаад эхлэхээр уур нүрээд идэх байхгүй ходоод. Ууралж байгаагийн нэг шинжин омлзаад байгаа. Ходоод ингээд хоосон өргөд хоржигнол, ус мус хоржигнаад байгаа ч юм шиг дуграал, дурх гээл, крх гээд дуграад идэх санаж байна уу тад? Юм идэхгүй болоод ирэхээр. Яагаад таа? Ходоод яагаад таа? Яаж ч нэгж болчих юм тад. Ууралж байгаа гэсэн үг юм уу? Аа, ууралж байгаа аахгүй та. Нэттэй. Маар хогч ууралхаараа тэгдэг шүү. Хоосон байгаад гэрээ бүр санаа зовмоор дуурч мөрөл. Тэ? Эвгүй байдалд оруулж байгаа аахгүй юу? Шог гарчээ. Дургу өргмээр тэгэл тийм ута яна миний ходоо дуурад байна гэл аюу ицсэндээ юм идчихэж байгаа аахгүй юу? Тихгүй ээ. Ходоо дуурлах ерөөсө байдлыг аахгүй. Мөн хогч ууралж хэлэг. За ингэж ярина. Сонсож байна уу? Манайхаа. Сонсож байна. Ходоодондоо бид нар захирагдахгүй шүү. Бид нар тархиараа захирна. Ходоод ерөөсө хамаагүй. Ходоод бол махан бий. Ходоод бол хоосон хөндгий орон зай. Энэ зүгээр сав. Энэ сав яаж умалзаж, яаж тэнд тэлчгэн үү? Надад бадлиг. Уучлаарай. Би чамайг тэлчгэнх тоорнд тоолонд би боб борцог оруулж өгд тим хүн биш ээ. Би өөр хүн болсон шүү. Айлгосноо. Өөрөлдөл юу гэнэ? Баяра, чи яста өөр хүн юм да гэдэг юм хэлэх нэ штэ. За ингээд зүсээ хувирна манаха. Бити нүүрэг. Ходоод нүүр өхгүй. Ходоодтойга ярина. Солонгоо сонсож гэнэ үү? Болормаа сонсож гэнэ үү миний яриг? Ходоодд нүүр өхгүй. За сайн байна. Уучлаарай. Би чамтай исто нэрэ. Одоо нэр энэ олон жил би чиний гуйсан болгоны чинь л би өгчээл. Одоо би чадахгүй ээ чамд. Одоо миний бие хааг харалтай. Би ийм болцсон биз дээ. Би ийм илүүдэл чинтэй болцсон биз дээ. Чи намайг яах гээд байгаа юм бэ? Одоо болилт очи. Мэчи гэд ходоодд нь жоох усыг гэд өч. Тэгэхээр уналцаа олчих. Ингээ ходоодыг хуурна гэсэн үг заяа. Ходоодтой бид нар ингэж хуурж ажиллах гэж штэ. Тэгэхээр бид нар одоо хараа бидний хамгийн том дайсан ходоод чинь. Хамгийн том дайсан чинь ходоод чинь. Ходоодтой би ажиллах ёстой мэн гэдэг ийм бүр сэтгэл санааны бэлэн байдалд орно. За энэ төхөр ингээ бүр омлзаад болохгүй хоржигнуулаад байвал усыг гэдэг. Тэгэхээр омлцсан айг болчихно. Болоо. За болоо. Би одоо жаахан хатуу болсон шүү. Би их харамч болсон шүү. Уснаас өрм хийж өгөхгүй чамд. За, за тэгээд энэс гадна одоо бидний бас нэг ийм
тий одоо өөр өөрийг ялан дийлч нь хотоодтойгоо ингэж гэдэг үнэхээр хэцүү байдаг. Энийг ялан дийлхийн тулд юу хамгийн их бас их зөвхөстэй гоё арга вэ гэхээр таны туранхаа байсан үеийн зураг байвал үнэхээр би яг энэ үед амар гоё эсэж штэ гэдэг тийм зураг байна уу? Бага юу? Бага тий тэр бэлхүүс мэлхүүс нарийнхан бол нарийнхан бэлхүүстэйгээ одоо юу гэдэг нь бондгор онжгоолоо бондгор онжготойгоо зураг мургаа юу гэдэг нь яг тийм гоё үе. За тийм гоё зураг байхгүй бол гоё биетэй хүүхний зургийг нь авангууда тэр нүүрэн дээр нь царайн дээр нь өөрийнх нь зургийг наачна. Өөрийнх нь чэж зургийг наачна. Тэгэл яг одоо юу гэдэг өөрөө ингэ зогсож байгаа юм шиг гоё. Тийм аа. Тэр зурга байнга харна. Яагаад хүмүүс ингээд фитнесийн таад анзаарсан бол залуучууд ингээд фитнес зааланд фитнесийн тэр клуб тэр чигээр ханаараа дүрэн ингээд нөгөө тим юмны аварга, им юмны аварга гэл ингээд зураг над тавьсан байдаг шүү дээ тэр гадаадынхны лаглагийн булчин та булчин та. Тэр ингээд рекламадаг юм биш байхгүй. Тэр тэдрийн нүдэнд чи ийм болох ёстой шүү дээ. Чи ингэвэл тий наатаа хийгээдээ наа төмөрөө өргөөдөө гэдэг ийм мессежийг өгөөд байгаа юм. Тийм учраас өөрийнхөө нүдэнд өөрийнхөө гой сайхан болсон зургийн төсөөллийг би болох буюу тархиар хүлээж авахулна. Тарих нэгэнд хүлээгээд авцсан тохиолдолд тарих яадаг вэ гэхээр үргэлж үргэлж таны талд тарих ажилдаг. Бүх химиг зохицуулна. Турунхаа болох, гуайлик болох бүх химиг тарих хийдэг. Тийм учраас гой зурга хамгийн гой одоо сайхан инээцэн залуу байгаа юу гэдэг нь тэр гой зураг мургаа ингээд тань гэсэн байна. За энэ хоёр дахь арга бахна. Эхний арга нь ходоодтойгоо ажиллана, хоёр дахь арга нь юу болж байна? Зураг. Зурга тавина. За гурав дахь арга нь юу ах вэ гэхээр гурав дахь арга нь айгуу чухал арга байгаа. Энэ өөрийгөө магтана. Өөрийгөө магтана. За яаж магтах вэ? Үсээ дагаад тэр байдлаараа магтана. Би ямар сайхан туранхай болж байна. Үгүй би чи одоо хэдий л хайцсан бэ? Хүүе би чи 200 грамм хайцсан биз дээ. Хүүх би чи ямар их турчаав бэ? Өөрөө хэлбэл одоо энэ би мах хоодыг сайн байна болж байна. Урам өгч ин гэсэн үг те. Урамшуулна. Дэмжинэ. Энтэйг ажиллана. Өөрөө хэлбэл таад кино үү киног мэдэн штэ би хамгийн сайхан сэтгэл булам нэмхтэй. Миний өмнө дадарира ямар хөвөн залуучууд ухаан алдаж ундаг мундаг гэл ингээл нэг ярьдаг юм уншлах болцсон нэг кино байдаг шүү. Тэр яагаад тэрийг уншаад яриад байгаа юм гэхэлэр өөрийгөө хин нэгэн хүнтэй хин нэгэн хүнд би хамгийн сайхан нэмхтэй штэ гэж өөрөө өөрөөр нь мэдрүүлж байгаа хэвгүй. Өөрөө өөртөө тушаал өгч нэ гэсэн. Даалгар өгч. Яг тэрнтэй адилхан би өнөөдөр турсан биш тээ. Ваа сайн баяр үргээс тээ. Ямар гоё юм бэ. Давай. Сайн байна. Хүш одоо бүр өсшөөсөө хоёлаа ичээч гэдэг юм үү. Ингээд урам зориг өгөх айгу чухал. Тэгэхгүй бол бид нар яадаг вэ гэхээр өө 3 хил хайчих. Хүш аяхгүй мах та. Ингээл зогссон юм бах та. Гэж ярьж болохгүй ахна шүү дээ. Тэгвэл махан би өөрөө сонсдог өөрөөлбөл за за ингээл 3 хил болно шүү дээ. Ингээл тээ. Таашаалгүй байгаа юм чинь. Заавал энэс илүү байх албатай юу гэх юм үү тээ. Тэр энэ биеийг маш гоё ингэж инкрил ажил эн чинь таны 70 тэрлийн эс байгаа байхгүй юу? Зарим ном дээр 100 тэрлийн ч гэсэн. Энэ эсүүд чинь бүгд амьд сонсож байгаа. Мандалмаг сонсож байгаа, солонго, болорма, цэги, оёна, соко, долор, сара бүгдийн сонсож байгаа. Таа тий эсүүд чинь сонсож байгаа. Тэгэхэр эстэгээ ярина гэсэн үг. Хин хэдий сайн ярьж энийгээ таарч инкрилж бэлхүүснийхаа тойргийг вау ста гоё болсон байна штэ хамаагүй гоё ялаггүй ч гэж болно хамаагүй гэхдээ ста гоё болсон байна штэ гэл ингээл ярих тоолонд л улам л нарийсал жимбэгэл улам л гоё л байна. Энэ өөрөө өөрийгөө итгэн үнэмшүүлэх нэг арга байдаг. Энэ гурав дахь арга гэсэн. За энэ гурван аргыг заавал хэрэгжүүлж хийж гэнэ. Бид нар зүгээр нэг торохгүй зүгээр нэг торохлоор айгүй те хоол сайгаад хоолоо зохицуулахаар бас тийм амар байдаг. За за ингээд бид нар хоолн дээр ерөнхийдөө ярьчлаа. Сэтгэл санааны бэлэн байж ярьлаа. За хөдөлгөөнийг ерөнхийдөө ярьлаа. Энэ айгүй гурван чухал юм байна шүү. За дөрөвт хэм бол манайхан ихэнх нь одоо авчууж байгаа нөгөө уураг, өөг шатаагч, залуужуулагч,
энержигээд энерги нөхдөг ундаанууд байгаа. Тэрийгээ одоо миний хэлсэн ярьсанаар зааврын дагуу хэрэглвэл энэ нөгөө нэг хийж байгаа хөдөлгөөн болж байгаа юм тат чин илүү их одоо дүүцэж нийцэж ядрахгүй байх юм боломж ч олгож гин гэсэн. Тэгээ ядрахгүйгээр хурдан хугацаанд формд орно гэсэн. Байгаж ин рүү очино. Хүсэж байгаа жин рүү очино. За. За ингээд асуух зүйл юу байна уу? Октоода. За цөмөр ингээд цаг 30 минут баг ярьсан байна тийм үү? Би бүлөөсөө яаж явах вэ? Би энэс хоёр. Хоёроор хоёр удаа. Хоёроор өглөө оройд л уусна. Тийм. Харин би тэгэл юм. Ядрах гад байгаа учраас бүлөөсч. Хоолн дээр, хөдөлгөөн дээр, янз бүрийн юмн дээр одоо ингээд нийт өдрөөс сургалтууд групп дээр тавиад эхлэв штэ. Манайхан сургалтуудад орж ирнэ. Видео хичээлүүд орж ирнэ. Тэр чинь юм хөрхэн даалгавраудтай байгаа. Тэгэхээр одоо видеогоо сонсоод мэдээл гэл ингээл ажиллаад видеоноос гадна өдөр болгоны даалгавар өгнө. Ямар хөдөлгөөн хийх үү, ямар хоол идэх үү, яах үү гэдгээ. Тэрийг хийгээ оройдоо зураг мурга авлаа, оруулаа, тавилаа. Ингээд давхар явах нь штэ. Тэн дээр чи ерөнхийдөө та хэдийг дагуулаад дагуулад аваа явчихна. Хамгийн эхний 7 өдрийн 5 өдрийн орой шиг би санаад байна. 5 өдрийн орой 19 цагаас санаад би лайв өгнө. Нийт одоо Transform Rally 2021 гэдэг групп дээр байгаа нийт хүмүүст 45 хүн байна уу? Бараг 50 хүн байна уу? Мөнгө төлөө орсон. Энэ хүмүүст би яг хамгийн анхны лайвыг хийнэ. За юу нь болох вэ? Яагаад вэ? Ямар хүндрэл вэ? Ямар бэрхшээл вэ? Юун дээр одоо тий анхаарах хэрэгтэй юм уу? Тийм учраас сургалтуудаа сонсоод мэдхгүй чадахгүй янз бүрийн байл асуугаад ингээ явах нь шүү дээ. За одоо бэлэн үү манаха? За турах процесс их амархан бол чадчихэв үү? Илүүдэл жинтэг ажиллахад амархан болов уу? Юм харагдав, нүдэнд юм харагдав. Харагдав. За сайн байна. Би одоо солонгог яг үндэ 50 хоногийн дараа доороо ээж те 10 10-аас 15 ил хайна гэж бүрэлдэхтэй бат итгэж байна. Үнэхээр итгэж байна. Өдөөлөд үгүй шүү. Солонго. Одоо өөрийнхөө 4 миний тэр ярьжсэнаар илүүдэл жим байгаа штэ бид нар 10 кг байвал яг үндэ 10 илийг би 10 кг ингээд төсөөлнө бас энэ төсөөл аюу зүв. Та хэдий ил илүү вэ? 10 ил илүү бол 10 хилийн ачаа буюу 2 гар талдаа 5-5 литр ус ч юм уу. Эсвэл 10 хилийн юм тортой юм дандаа авч явж гин гэж боддоо. Эсвэл нуруунд дээр үүрээд байна. Ямар хэцүү байх вэ тийм үү? Ямар их хүндрэлтэй байх вэ? Ямар их өвдөг түнхний үеэр яаж хэцүү болох вэ? Тэр муу шингэн мингэний хөөрхийн ингээл нухаал тэр хүнд ачааг ингээл үүрээд явахаар яаж хурдан илэгдэж хорогдох вэ? Тэгэхээр бид нар ийм их ачааг үүрж авдаг. Өдөр болон үүрэл шатар дээш доошоо гараад үүрээд явахад ёох яах гэд зүдэрэндээ. Тэгэхэд бид нар энийг үүрээд биеэрээ аваад яваад байгаа хэрэг. Тэр энийг ингээ хаягтлаар би саяхан өчигдөр орой би 50 кг хассан хүнтэй би уулзсан. 50 кг 120 кг байжгаад 125 кг байжгаад 76 болсон биш. 50 кг амар залуу харагдчих. Бурхан минь ээ. Үнэхээр бүр онц сан. Бүр амар сан. Тэгээ ург удаг. Манай ургийг удаг. Йог хийдэг. Оройн кардио хийдэг. Оройн өгзөг хөвлийн дасгал хийдэг. Өглөө нь йог хийдэг. Ийм юм ихтэй байна. Тэгэхээр унчихгүй турж яана бас. Дасгалтаа болохлээр бас унчихгүй турж яана. За урга уучаад манайхан бас яана гэлээ. Өлдсөн ургийнхаа шахрууг нүүрэндээ ингээд нүрэ цэрлж хагаад нүрэндээ түвхээрээ айгүй сайн татаж өгдөнгө төрч байна. Жижиг молекулд нэгдлүүд дандаа ургийн бүх нэгдэл коллаген, эластин гэдэг өөрө төр дотроо байгаа. Шууд арсанч чи ингээд тижэл өгнө. Үнэхээр гоё. Нүрэ чи ингээд толилгоод гүлийлгэд ирэх нь ш. Урга авлаа, шахруугийн гарн дээрээ тавилаа, нүрэндээ шууд тавиад хатаачна. Өөрөлдөл маск болж гэнэ гэсэн үг тийм үү? Урга маск болж Айгуу сайхан чангарн нүрчин дээр нь тижэл болдог ахна шүү дээ. За. За өөр асуух зүйл юу вэ?
За яг хувийн хувьчилсан юм хэн байна уу манайхаа? Нарагч оройдо нөгөө тараг сүү ууж унт гэ тэгээд идэх штэ. Тэр ер нь хэр юм бэ? Хэр үндслэлтэй нөгөө өөрийнхөө биеийг л яг хэрэгтэй болох уу? Тараг сүү зүгээр. Би зүгээр гэж бодож байна. Тийм, хүний тэгтээ нөгөө хатоод гэдсэнд өөрө тохирдог. Би өөрөө бас аюу тараг уу хайгуу сонирхолтой. Тэгээ тарга дандаа бүлээн унш шүү. Манайхан хүүтэн хөргөтнөөс гарангуут нь уудаг үгүй шүү. Тийм, хүүтэн тарга ерөөс уухгүй. Тасалгааны температурт л байхд болно шүү дээ, тийм ээ. Дандаа бүлээн зөксөн. Тарагч нь хөргөч нь байдаг шүү дээ. Тийм, хөргөч нь дандаа хөргөч нь хийдэг. Тэгээ ирчин гэд хөргөч нь хийсэн тарга хөргөчнөөс гаргаад шууд уувал болохгүй. Доройж нэг цаг а тасалгааны температур тавьчихээж ууж агараа. Тарг орой уул их зүгээр идэг. Уггүй таргийг бол хизээч ууж болно. Ялангуяа дандаа нөгөө юм бүрмэл тарг. Юун тарг биш шүү, йогурт биш шүү. Дандаа одоо яасан тарг. Яасан. Бас нэг юм түрүү нөгөө хэлсэн штэ нөгөө хий ихтэй, бадхан ихтэй гээд гурван төрлийн байдаг гэсэн шүү дээ хүний бие те. Тэгэхээр тэрийг яаж мэдэх вэ? Өөрийгөө ажиглал гэ та төрөнд тэгсэн л дээ. Гэхдээ яг одоо хий нэгтэй ч юм уу, бадган шарын нэгтэй гэдгийг одоо яг яаж онцлох вэ? Өөрийгөө. Юу идэх сонирхолтой байна гэдгээс хамаарна. Чи юу идэх их сонирхолтой байдгаа? Би айгүй сонио. Одоо жишээ нь чихэр те чихэрлэг юмд ингээд бүр айгүй юм юу байгаа байхгүй юу? Айгүй мангарал юм асах гэх юм л да. А идчээд идэг тэгсэн хэрнээсээ дандаа нөгөө за одоо энэ муу та энэ одоо системээр айгүй чихэрлэг юм айгүй их идэж ин да гэхэл ингээд ялангуяа цагаан сарын үе мээр бол айгүй замбраагүй идсэн байхгүй юу. Тэгээ ер нь бол байнга ингээд бодоод тахад ер нь өдөр болгон чихэрлэг имийг бол дандаа иддэг. Тэгээ одоо энэсээ өгнө болимоор байгаа тэгсэн хэрнээсээ үгүй бас нэг идмээрс нэг да одоо нэгсэн до бараг донтцсон гэж хэлж болохоор болчиход байгаа байхгүй юу. Тэгсэрс ингээ яг өөрөө бол яана би одоо бас л чихэртэй шоколад идчихлээ дээ бас л чихэрлэг юм идчихлээ дээ гэх ингээ дандаа ард нь харамсдаг гэх юм уу нэг тийм нэг аюугаа буруу ололт байгаад байна бас тэгээд нөгөө боб орчноос гадна а яг нөгөө хий шар бадгамны хувьд болохоор а яг нөгөө чихэр бас яг тодорхойлж чадахгүй л дээ одоо жишээлбэл шар ихтэй хүн хотоодны шар ер нь шар ихтэй хүн болохоор хүүтэн төрлийн юм идэх айгүй сонирхолтой байдгийг. Хүүтэн төрлийн юм уу эсвэл эслэг ихтэй юм айгүй сонирхолтой. Алим айгүй хидэл аа тэгэл аливаа нэг юм хүүтнэр нууж идчихгээл те ингээд идэх юм сонирхолтой байдаг байхгүй. Аа бадхан төрлийн хүн болохоор гихгүй яг тэр хотод гэдсэнд нь өөрө тэр нэг цохимж мата байдаг учраас болов дандаа ингээ бүлээс гэж халуунаар нь хэрэглэхгүй бол хотод гэдсэн дүүрээд идэг жимс жимсгэн жоохон баг иддэг ч юм уу те баг идэг хандлагатай ч юм уу шар одоо юутай гал ихтэй хүмүүс бол голдуу тийм жимсний юмд аягүй хэм сонирхолтой байдаг бол бадган бол нэг тэгдэггүй голдуу гурилтаа боорц төрлийн мэдэг юм хандлагатай байдаг байхгүй. Аа хий ихтэй хүмүүс болохоор юугээр нь хий ихтэй гэж одоо оншилж болох вэ гэхээр юм байдлын хувьд болохоор яг нэг харагдах юм харагдцсан хувьд болохоор юм айгүй хурдан хөдөлгөөнтэй яриа нь айгүй хурдан юу тамна гэдэг гялалтсан те хөөс тэрүүг ингээл начинал ингээд байдаг шовлцсан ингээл шов шов гэл ингээд байдаг ийм хүмүүс тэгээ нэг жоохон туранхай автар дуу тийм хүмүүс байдаг байхгүй а бадхан нь болохоор тийм биш би махад нь бол энэ жоохон ингээм махатлаг дуу хөөнгдөө айгу хурдан бамбах гад байдаг ч юм уу хөдөлгөөнуудаа ярианудаа нэг тиймэрхүү төрөл рүү гэдэг а гал ихтэй улсууд гал махадтай улсууд болохоор айгу ийм ширүүн дарын уурта энэ аштату тий яг нэг ингээд уурал ай хурдаард уурладаг ч юм уу тий нэг тим төрлийн юм гэдэг. Тэгэхээр яг тэр хүн гэж хэлдэг үү? Одоо жишээл би өөрийгөө тодорхойлоход
нэг нь жаахан давмгаа байна үхээс бусдууд нь надад байдаг байхгүй бас л байна. Тийм болохоор жаахан тэр давмгаа талаа мэдрээл яа. Угаасаа би махыг ингээд анхаарад өөрлөгөө ингээд хараад өөрийгөө ингээд тий би юу идээд идэх юу надад илүү таарад идэх юу надад таардгүй миний би махыг алийг нь хүлээж аваад байгаа алийг нь хүлээж авахгүй байгаа мб гэдгээ хараад хүн өөрөө мэдэрдэг. Тийм болохоор манахаа яагаад би тусгаалаад ингээд зүүн молцолт хийж байгаа нөхөр өөрийгөө анзаар. Ха өөрийгөө хар. Бид нар өөрийгөө хардггүй дандаа хүнийг хардаг байхгүй. Уу чи наад чи яасан гачи мэдээд байгаа болооч ч гэдэг юм те. Тэгсэн мэж өөрөө идэс оогод байдаг ч. Тэгэхээр манахаа яах вэ гэхээр би энийг итгэлээр миний би махад яаж хүлээж авч яана? Сайхан таарч гинөө. Эсвэл гид сэрийчээд байгаа мó. Эсвэл усыг яаж уух ястай юм ч гэдэг юм те. Ингээд ихээр уух уу? Эсвэл яг би тааруулаад уух уу ч гэдэг юм. Энийг яг өөртөө тохируулна. Тэгэхээр өөрийгөө жоохон сонсоод үз. За таад угаса би чи өөрөө хэлнэ. Тэгэхээр би сая ерөнхий юм. А яг хийшар бадганы тодорхойлдог аргууд юу байх вэ гэхээр байдаг юм. Энэ болохоор бүр хараа бүр аюрведийн юм сургалтанд суугаад ерөнхийдөө онлайн авцны дараа хийшар бадганы юм тест өгдөг байхгүй. Тэр тест дээр тодорхойлдог байхгүй өөрөө. Аа зөв зөв. Ерөнхийдөө л гарна гэсэн. А яг типи хувьд ерөнхий байдлын хувьд бол ингээд сая миний хэлснээр ингээд ерөнхийд нь ингээд харчаар ерөнхийдөө мэдэгдэт эхэлдэг. Би сайн нөө хүнээр судаа барьсан чинь намайг хотоодны гал наст юм байна гэсэн. Гал ихтэй нүнөө. Гал хэрэг. Тэр айгүй халуун чанарын юмнууд айгүй дими идэв штэ. Ялангуяа халуун ногоотой юм идэх. Аа халуун чанарт ч өөр юу ах вэ? Одоо энэ жаахан алкоголь төрлийн юмнууд бас хэрэглэх идэв чинь бас айгүй доороо авчдаг байхгүй юу? Гал ихтэй бол тэр. Тэгэл халуун ногоо амтлагч шарсан хурс юм бол айгүй дими. Тэр голдуу жимс ногоонууд илүү их төлхөө идэг ч юм уу нэг тэр тал руугаа байвал их зүгээр идэг. Тэр дотор алоо их алоо шүс их зүгээр. Эмчилгээний алоонууд их сайн. Тэгдэ. За тэр ихэд хоолноос хоолны уурга өөхтөөс нүүрс ус эслэг идрээсээ гадна таны бие махбодын онцлог болох хийшар бадган дээр бас тулгуурлаад хоол чин өөрөө зүв байж тарах гэдэг аз тийм аз. Тэгээ хаалт айгуу чухал юм. Айгуу чухал ахна ш. Тэнгуута бид нар яадаг вэхэр гэр дотроо нэг тогоо хоол идэнгуута яг нариндаа ариул миний хүүхэд бадхан ихтэй, миний нөхөр шар ихтэй, би өөрөө хий ихтэй юм хүмүүс ахт чинь нэг төмпөн тогоогоор нэг хоол идчихэ тэгээд хийчээд бүгдээр нь таарн тохирно гэж хараад идэг. Одоо тэтгэхээс ч зүгээр арга байхгүй. Тэгээ босоод идчихэж байгаа юм аа л илүү их төлхөө жоохон ингэж хольж сольж идэх энэ бол айгуу чухал байгаа. Тэгэхээр хооллолт өөрөө 75% гэдэг маань энэ өөрөө ийм чухал юм байт юм байна гэдэг таад цухс цухс бас олоод харлаа. За, за өөр асуух юм юу байна? Энэ шүн нойр хөлжих өдр бас юу яадаг ха хоол унттай шууд холбоотой байх гэж бодоод. За, баг холбоотой. Буруу хооллолт бас. Буруу хооллолт хоолч нь боловсрохгүй байх, тэрийг шингээхгүй байх, тэрийг боловсруулдаг фермент чинь ялгархгүй байх, эсвэл одоо маш олон төрлийн юм хольж хутгаад идчихэд байх, хамаа намаагүй хольж байх. Үл одоо манайхаа нэг юм байдгийг. Хоорондоо үл зөгцөх хоол гэж яддаг ш. Үл зөгцөх хоолнууд гэд бас ороод үзээрэй. Тэгэхэр байна. Одоо жишээлбэл их олон юм байдгийн бэлээ. Тэгэл бид нар чи одоо нэг төрсөн өдөр юм уу баяр ёслол дээр очихлээр нийсэл салаатыг чи одоо яг нарийн дээр лсэн жирийн жимс юмстай тараг за зарим нь бол тий сүү тараган төрлийн юмтай холиод идэ дуучдаг ч юм уу. Тэгээ дотроо гашилдаг. Ходоод нь дотор гашилчаараа ходоод чин тэрийг боловсруулж яах гэж үйл тамаа үдчихэж байгаа хэрэг. Тэгэхээр ерөөсөө л бид нар одоо ходоодыг хамгийн дээд түвшний ариун савл гэж үзэх хэрэгтэй. Хамгийн дээд түвшний ариун сав. Энэ ариун сав руу бид нар бохир юм хийж болохгүй, хоорондоо цогцтгүй юм хийж болохгүй, гашилчгаар юмнууд хийж болохгүй. Ядаж тарга уусан бол хэсэг байжгаад тийм үү 30 минут юм уу нэг цагийн дараагаас дараагийн юм айдэлтэй. Тарган уунгут 10 минутын дараа шууд тарга уунгут дараа шүлтөө ол иддэг чинь ч мэсэл ингээд юм итт хоол итчихдэг. Тэгээ нөө чин дотроо ороод нөгөө тарган чаашаага боловсруулагдаж гараг байхт нь аач дахиад нэг юм итдэг. Тэгээ бүр
холин банд гэдэг хийж байгаа байхгүй. Тэг ялангуяа энэ хизээ холин банд нь болдгоо гэхээр төрсөн өдөр найр надам цагаан сар тэтгээс тэ бандангийн утга шүү дээ. Тэгэхээр ядаж монголчууд яагаад ухаантай исэн гэхэлэр мах чанд идчихэд хизээч хажуугаар нь махныхаа шүлэнд будаа хайдаг ч юм уу эсвэл хажууд нь төмс ногоо чанаал өгөрцөй помидортой идтүүл хэсэн байхгүй мах чанж идлээ махаа идэн идээ дууслаа байж байгаа хэсэг хугацааны дараа аарц юм уу цагаагаа буцалгаал уучдаг тэгэл болоо одоод нь хамгийн дээд хэмжээгээр боловсруулж чаддаг тэр махыг тийм удаан тий одоо юу гэдэг нь ялц битүү тоогонд чанаад ах шаардлага байхгүй болглоо улаан өнгийн жахан арилглаа шүрхийгээр нийддэг гэсэн юм болчоод шүд мөдтэй энэ эрүүж ажлуурын энэ шүдний энэ үйл ажиллагаанд тэгээ энэ булчин чи аюу чанга байгаад идэг учраас аюу сайн мах иддэг хатуу махыг иддэг ингээд дандаа ажиллаж иддэг тэгээд энэ ааруул мааруул чи ингээд тас тас идэлний иддэг чи угаасаа тийм биш тэгээд тэгж тэ хагас болгож ингээд иддэг гэсэн юм аахгүй тэгээ манайх мах идэх гэж хажуугаар нь махыг ингээд задладаг нэг юм ходоод нь фермент ээлээ гэдэг чинь хажуугаар нь лоовн чанангута төмөр чанангута дээр нь шүлэн дээр нь будаа хаянгута ингээд иддэг үү манагч гэсэн ингэж иддэг манай нөхөр бүр ингэж иддэг айгүй дуртай тэгээ одоо яалтач хэлээ тэгэл ингээд иддэг аль болох олон ногоо махыг харин юутэй идвэл зүгээр үхэхэр ногоотой идвэл их зүгээр төмөстэй биш удаатай биш ногоотой ногоо навчнууданд ороогод юм эсвэл ногоо навчтаа холиод ингээд гутгаад хольж хөтөлөх зүгээр. Мах ногоо аягүй сайн махыг боловсруулж чаддаг ахна ш. Тийм аа. Хүмүүс ер нь хэрвээ нараач тий. Цардуул ихтэй л гээд хүмүүс ер нь зүгээр үү цардуул ихтэй л гээд төмс яг үндэ одоо төмсөнд байдаг витамин яг одоо байдаг ч юмгүй ч юм би одоо мэдгүй төмсөнд С витамин байдаг ямар витамин байдаг гэдэг төмснөөс ер нь юм авд юм уу? Юу ч авдгүй ш. Тэгэхээр бид нар чи хайлсан арилгаа ичих юм. Хайлсан арилгаа чаяал тэгэл төмсийг идэвэл яг хөө жигнээд буцалгаад идэвэл арай жахан яг юм нь байж хадгалагдаж магадгүй. Ер нь гэхдээ төмс бол хамгийн муу хоол. Тэгэл төмс идмээр бол шин төмсөл ид. Гэхдээ шин төмс идэхээр хий аривцүүнд шин төмс хэрэггүй гэдэг юм байна. Шин ногоонууд айгүй хийдүүлдэг гэж ярьдаг. Бас айгүй сайн. Тийм учраас нэг монгол эмнэлгийн эмч намар ингээд бити шин ногоо дээрээ хий аримтай байна шүү. Хуучин ногоонууд дээрээ. Тэгээдээс тэр одоо бас тийм учир байдаг юм шүү. Тэр төмс бол ер нь бол тэгээд жаахан цэцгэ ош тээ. Манад бол нэггүй манай хоёр хүүхэд бол төмс авч яах гэдэг юм байл гэдэг. Харин тэр нэг цэцгийн амтд төмс мөмсөн дотор аваа юм байдаг гэж магадгүй. Хэмчи юу нэрэгтэй? Хэмчиний талаар та